Өдрийн мэд. Өглөөний мэд ч юм уу? 10 цаг болж байна. Орой мэд. Шөнийн мэд. За тийм ээ тийм бас. Яаж үснэс ч болох тийм. За миний нэг тоглолтын гоё юм байна. Ядарч байгаа бох. Айгүй. За. Ирж үзэж аюу сайхан арих уснаа баярлалаа. Тэр их сүм бүтээгдэх. О нэрэ би амар ядарсан. Болгаар үшиг ингээд жороор найруулсан йогурт уу? 20-30 минут нго өдөр ингээд бэлдээд. Тэг яг тоглолт дуусан гоо тэг бүтэн ингээд бүр ингээд унжид хэлсэн шүү дээ. Хий гэсэн гүзэн шиг болж байна. Яг тэг юм бэл. Эсвэл нэр ингээс сүм ийм энэ ч юу? Айгүй. Тэг үл сүний хэрэгцээ маш чухал шүү. Тийм за. Бажилтын ивент гэж эм банк гоё узнаач. Балкан йогурт. Энэ балкан үстэй. Ханх үстэй. Болгар. Болгар. Аа. Балкан гэдэг нэртэй болгар. Тэр чигэр нөө балкан малкан гэж ойлгоо авчих юм. Биш. Эм банк ийм байхгүй юм. Одоо би энэ эм банкын аппликейшн эм банкыг хэрэглэдэг хүн юм шүү дээ. Чи цахимаар 30 хүртэлх сая төгрөгийн зээлийг шууд гар утасны аппликейшнаар авч болдог байхгүй юм. Чиний ерөөсөө санхүүгийн чадамжийг тодорхойлол чамд тохирсон зээлийг санал болгочихно. Чи ч нэг хасагтай байнг ингээ банкуудыг ингээ өөрөлдөж явдаг чамд бол гарахгүй. Аа, эрүүл ийм нөгөө зээлийн хугацаанд нь төлөө явж яддаг ийм эрүүл санхүүтэй хүмүүс байдаг шүү дээ. Би гайгүй. Би гайгүй гайгүй. Өнөөдөр орох ч зочин мөн уу гэсэн. Жинк ханаас малдаг. Тэгээ тийм хүмүүс тохирлоод ингээ нөгөө бичүүгээр юм шаарлахгүй. Ийм банкар цалингаа авдаг байх шаарлахгүйгээр ер нь бол цахим зээлийн 30 сая хүртэл тийм 2 мөнгөний дотор л авчихвал маш богн хугацаанд 30 сая хүртэлх гэж байгаа чинь 30 сар гэдэг. Аа 30 сая хүртэлх гэсэн. 30 сая хүртэлх. Тэгээд хамгийн гол нь зээл эргэн төлөх хугацаа, зээлийн зориулт сард 1 удаа төлөх үү, 2 удаа төлөх үү гэдэг бүх тохируулгаа та өөрөө гар утсан дээрээс хийгээд 30 хүртэлх сая төгрөгийн дижитал зээлийг М банк нас авчруулах юм шүү. Төрөлгийн кивэнд гэж М банк. За тэгээд өнөөдрийн манай 45 хүн бол тизрээд үлдсэн байгаа хэрэг тэгээд Одоо түр таамаг мэдэн дээ тэртех одоо хамгийн анх миний л мэдхээр би энэ бол хэнийг танхаа ерөлчиг нөгөө гад талантаас хаа тээ миний мэдсэн чи тэнийс мэддэг гэсэн үү? Үгүй. Тэг юм тэнийс энэ мэдсэн ер хил амнаас. Тэг сүүлийн үед ер нь бол одоо нөгөө манай одоо монголчуудын одоо нөгөө ингэж найр наадам дээрээ урддаг тийм. Ерөөл хайрлуулдаг тэгээд тэр одоо гол одоо төлөөлөгч болчиход байгаа. Тэгээд сөхөөгөө буюу танхаа ерөлчиг энэ удаагийн дугаарт орсон. Тэгээд ер нь яг ямар зарлыг юу их яваад байгаа энэ амны уран бэлэн цэцэг хаанаас гараад идэнг гэдэг юм ирч үчи хаанаас авсан юм баваа шагааны хэр юм бүдний наснаа арилаа мэн эм банк хүмүүрийн санхүүгийн нөхцөлд тохирсон дижитал зээлийг санал болгодог бас нас чинь илүү тохирсон зээл эм банк за тий хамгийн гол нь манайхыг харж байгаа дээдэг орчин үед дээдэг 50 центтэй дээд хийсэн нь бол анхны тохиолдлыг би харж байна. Энд лав гитар байна тий. Энд илиан байна. Юм юм л байна шүү дээ. Одоо бит. Нохо арга арга ясмаас. Арга ясмаас одоо ингэ. Чамаа энэ дээд хийж байгаа юм чи юу гэсэн бэ? Миний төв яаж байна? Яаж галтуулж байна гэсэн юм гээд. Гэхдээ ер нь яг мэддэг л дээ өөрөө. Угаас энэ угаас юм хийдэг гэдэг юм. Угаас тахаа гэдэг юм. Одоо бас юу авцрах бол юу хийх бол гэж бас. Тэгэхгүй. Тайзны хувцс гэдэг бас. Наа ч юм уу одоо яг юуны хувцс уу? Сайн нэг шин дуу ясан тэрэндээ зориулж хэлээ. За сүхэ тархан сайхан тавтаа үлдэж байна уу? Сайхан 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 үлдэж байна уу? Ажил төрөл тавлаа. За нөгөө шууд нөгөө тоолт амжилттай тий. За 30 жилийн аа тий. За 25 чи өсөх гээд байна уу? Өсөлд явчлаа шүү дээ тий. За нэг гоё юм өрөөл ирээч гоё. Чи гоо шүү. Тэнийг шууд ирэв нэг. Орж ирэнгүүт чинь тэнийг шиг зааныг дуулаад гэдэг үү? Харин дээс энэ ч эхлээд мен дусаа идэж цай маяга уулаа бид нар. Чи өрөөл чи өрөөлдөө илүү сайн уу хараалтаа илүү сайн уу? Тэг. Ер нь бол жирийн үед бас хараа шүү дээ. Хараа нэстэй. Тий. Ерөөч бас танхаа юм чинь тэгээд бас харам хараалт чинь болж байна. За. Экос. Экос уугаа. Юу хөөр. Манайх бол уух юм бүгдэл юм багш. Хүснэл уугаа. Тэг. Юу ягаад за сөхөө маань ер нь бол нөгөө мэдхэн хүмүүс нь мэднэ. Тахаа яруулж байгаа. Мэдхгүй хүмүүс бас их үүсэж байгаа юм зүйл. Тэгэхээр өөрийгөө сайхан танилцуулж тэхүү. За баярлалаа. Ингээд бааж яалт гэдэг одоо үзэл хараал байдгийн сүргээ сүрхэн ороод байсгаал тас тас инегээл байдаг. Байж байгаа л амар амар асуулт асуугаад байдаг нэвтрүүлэгт. Анхудаа орлоо. Тэгээд би Өмнөгов аймгийн Булган сумын харьяат Бүддэржийн Бүрүсөх гэдэг залуу байна. Урлагт таартай. Ийм л юм. Тэгтийн аа авиас мэ авиасан ч юм зүгээр урлагт л хайртай юм. Урлагаас өөр юу ч мэдэхгүй, юу ч бодохгүй юм. Урлагт л хайртай. Урлагт л ерөөсөө л бүх амьдрал, бүх зэр сэтгэл зүрх сэтгэлээ өгсөн юм л юм байна. Сайн тэгэхээр нэг юм буруу явчихсан. Анх удаа орж ийна гэдэг. Энэ ахиж орохгүй л дээ.
Анх удаа би хэлсэн үү? Юу нэг хүн нэгд ордог. Аа тэгдэг үү? Аа за за за. Аа өөрөөр удаатараа өргөдөө. За за за. Ахиж арах ба тий байхчгүй зүгээр юм биш үү? Би ч ахиж арахтай бас одоо хар дээлтэй харсан. Одоо бас дараа тий байхгүй мэд. Ахиж арах юм бол ингээд 35 жилийн дараа болдог хэвчээ. Урлаг тайртай хүнний одоо чисээ өөрийгөө урлаг тайртай үгүй тодорхойлсон. Тэр талаар бодохгүй ярина. Яагаад урлаг тайртай гэж ярьж байгаа юм? Гэтэ урлаг тайртай хүмүүс өмнө нь юу гэж тодорхойлдог гэсэн юм бэ? Сайн дүрийн уран сайхан гэж тодорхойлдог. Тэ үнэн үнэн тий угаасаа сайн дүрийн сайхан гэдэг муухан нэр тий. Муухан нэр тий. Сайн дүр хич дуул гэх байх. Дуулаад байдаг. Гэтэ наваа хүмүүс энэ муу сайн дүр гэдэг байдаг байсан юм а. Хамтлагууд. Гэтэ сайн дүр уран сайхан гэдэг чинь муухан нэр байхгүй юу? Уг нь тэр хүн хөрх юм хайртай байгаад гэдэг. Дээр үйд байсан энэ дуу нөгөө нэр нь тэр мөн. Тэгээд ингээд одоо сонсох. Орчин үед л муухай болоод байгаа байхгүй. Сайн дураар юм байхтай яг тий. Бүгэн дөрөв уран сайхан чинь байж. Тий яг. Уран дээр гоё тулахчихгүй. За. Энэ юу юм? Энэ юу? Энэ юу би хэрэв? Герман технологи Монгол шарай. Яг амьдралдаа барьж үзүүр юм шиг сайд гэдэг. Энэ нөгөө энэ десант рекламадад мэдээд байна. Мэдээд байна тий. Ер нь бол хаяа маяа бол ихтэй нэг пим ихэн бол уучих үстэй. Ер нь нэх удаа штеп байж чинь. Ер нь хоо. Яхаа энэ тухай ярина тэрэг. За яа за. Ярина ярина. За зөвхөн уран бүтээлчнээс оролцуулсан чинь уран бүтээл ойр дөндөр уран бүтээл ол зам ихтэй байна. Саяхан би YouTube-аар харсан чинь нэг клип бич нь бас харлаа. Тий сая нэг сарын өмнө нэг хийсэн тий. Шинэ жил болох га бас нэг ортуулад. Бодлоготой энэ заваа юм бас уучжээ. Тий. Шинэ төгөлөд нэг дуу гаргаад юм байна. Хийж сурчих уу. Та нараас л сурч. Ямар хурдтай уусч байна гэж. Тий. 11-с гараад нэг дуу гаргаад та гэж юу? Тий, яг л нэг хавар нэг дуу, тэгээд намар нэг дуу. Яг л болчихж байгаа юм да. Тэгвэл 100 хүмүүс энэ дуу гараад тэнхтээд байдаг байхгүй. 100 хинч үздэг байхгүй дуу. Дуу хүн сонсдогчгүй байлээ. Сонсохгүй ингээ яваад өгдөг байхгүй. Юу наар наадам хөдөө гадаа. Тий. Морь малгай явчихдаг байхгүй. Тэгээ 100 эс чи болоо гэдэг бол хүмүүс 100 гаргаад байдаг. Одоо яаж байгаа юм бэ? Ганц нууц затлаад чи. Одоо бүгд чамд өрсөлдөж чинь юм гэдэн дээ. Агайгүй ахаа. Чи ч удаа дууччууд ямар жанрт орж байна? Заавал энэ бол жанр бол байхгүй. Би бол ерөөсөө яг чөлөөт. Монголжуу одоо эмтэхгүй. Би тэндээ нэр өгч болов. Би баачихаас ингэж хэлсэн байхгүй. Одоо нэг хөгжмийн өмлөхөд тоор ингэж клипиг явуулаад бажи энийг ямар төрөл жанр юм бэ? Аа, үзүүлсэн юм уу, тий. Энэ ямар төрөл жанр юм? Жанр энэ каунтри юм уу? Одоо нийтийн гэхээр нийтийн биш. Тэгснээ өрөөгөө, тэгснээ өнгөлөө дуулаад хөтлөөр юу юм хараж байна. Энэ бол ерөөс төрөл гэхэд мэдэхгүй юм да. Одоо тэгээ ард түмэн урлаг судлаачд л одоо тэгээ нэр томьёо өгөхөлдөө тэр наад зах нь урлаг судлаач нар ч ойлгохгүй тийм гарга ойлгохгүй байна. Юу болоод байна вэ? Тэгээ өөр юм гисэн чи нэг юм гаргаад ирцэн. Тий, өөрөө л одоо сүхэгдэл өнгө. Монголын гоё бас Монгол юм юу тий. Тий? Одоо яг нэг хөөртэй. Хот хөдөөг л ингээл нэг орчин цаг тэгээд язгуур юу хоёрыг л хальсан юм л яваад байна л та. Яг яг тэгээд чи бас нэг юу ээж байгаа эдэг гэхээр нэг этник юу талтаа жоохон юу орцсон дээрээс нэг ганц хоёр оо гэхдээ их сонио бүх төрлийн юм байна. Бүх төрлийн холион бант. Нэг юмд бүх төрлийн юм байгаа даа. За холион бант л яваад байгаа. Ер нь бол. Өвлж ин. Түгэл үсэн гэж өрөөс нь шүрсөн. Ямар стилээр холион бант гэдэг стилээр явуулж байгаа. Холион бант гэж явуулж байгаа. Гэтэ бас гоё гоё сонирхолтой юм билэ. Тэ. Хүмүүс сонирхоод байгаа маа. Энэ их орж ирснээрээ сонирхолтой. Энэ яг хамгаалалт л та бас хамгаалалт. Аа бас. Өөр нөө бөө мөө. Өө бас нэг бас юм байж та. Бас юм дээрээс нэг юм дуудчихсан уу? Гэхдээ би бол юм аваагүй зүгээр манай найз бас тийм үгүй байхгүй. Аа тэгээ бас нэг юм байх хэрэгтэй. Чам бол хамаа хэрэгтэй гэдэг. Тэгэхгүй чи юм олж гэж хэлсэн. Чи ингээл олон хүмүүсийн бас зэвүү дургүй хоёрыг зэрэг үргэж байгаа юм шүү. Зэгээ. Хай. Тэр үстрээс хамгаалт хэрэгтэй гэд. Би ч гэсэн тэр насаараа түүний дуу өгсөн юм яана. Тэгээ хамгаалт юм тийм ноож авъя та юм. Тэгээ. Тэр бас байх хэрэгтэй хаа тий. Тийм байх хэрэгтэй. Тий. За. Зөвхөн нөгөө юунаас одоо ингээд чи ингээд арга хэмжээнд орчоод өргөдөөд мэдээж танхаа юруулч гэдгээр очиж өргөж байгаа. Мэдээж тэр танхаа юруулч гэж болооч чамар хүмүүс юруул тавиулах гэж урьж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь аливаа арга хэмжээнд орчоор яг нэг юруулаа хэлээд байх юм эсвэл шууд өөрөө санаасаа зохиож өргөдөөд байх юм ер нь юруулчихын гэж ямар байдэн чи яг айл нь. Тэг. Юруул бол яг ерөнхий зарчим нь бол одоо яг тухайн хүн зориулсан юруул хэлнэ шүү дээ. Тэгэхгүй тэнд батаад нэрөөсөн юруул энд ах гэж ингэж копи хийх гэж байна. Угасаа тэгээд тухайн орчин одоо ингээд та хоёр баажи ялтгдаг нэвтрүүлэг байна. Хэдэг дугаар вэ? Би
Тэрс таваа мэдээ. 100 гараа алга болсон тий. 200 өгч байгаа. За ингээд энэ орчин бол ийм одоо юу гэдэг нэртэй газар үл тий. Соён гэдэг ийм цагцлсраа гэдэг. Энэ газар байна. Эндэл зориулна үхээс биш. Тэнд гэрийн өрөөл хилээд байж болохгүй шүү дээ. Болохгүй тий. Яаж бодсон тэр тийм учраас ер нь өнгөрсөн одоо ирээдүй гэсэн 3 цаг дээр зангидаал. Өнгөрсөн та нар ийм байсан байна. Одоо бид нар ингээд өөдөөдөө сараа яриа сууж байна. Ирээдүйд одоо та бүхний ажил үйлсээ ийм сайн сайхан байх яа. Гэсэн тийм л ирэв. Кэши шууд байга газар очиад тэр нэг орондынхоо нөхцөлөд зохиолоод шууд гоо. Гол нь бичэн зохиодох гэдгээр л бас яхаа өөрхөн. Яхаа таа гэж. Яванал та. Тэгээ замдаа бүр ингээ харангууд шууд царигийн дараа шууд дургуун үрэ шууд яг хууч юм хэлчих юм санагдаа тийм байхгүй зохион байгуулсан байхгүй. Хатгаа ойгоо мөн шиг. Гоо яг баахан эрчүүдтэй газар бол ёстой явдгүй ш. Цаанаасаа нэг ер нь баахан нэг харчод байгаа. Би жоохон хүүхнүүд ийм байж байгаа. Хүүхнүүд ингэхээр чинь хөөрөө тийчэн үгүйсэн гэсэн нөгөө яг ингэ гэдэг юу л та үнсэн юу л та. Тэгээд би чинь ингэ байгууллага шинэ жил болохоор та ямар компани вэ? Замын компани байна. Аа гэхдээ үнэн юм яаж тийм. Ярихтаа замын компани гэж хэлж болохгүй юу? Үнэн юм чи. Аа тэр ангахаа оюутан гэвэл баа дуусах болох юм байна. Тэгвэл үнгөө очих юм байна. Хаанхаас ярьчихсэн чи аа ангах сургууль гэдэг гсэн чи зүгээр аа хамаагүй хэдчихсэн хамаагүй өгч өгч. Тэр нь бол тийм байд нь шүү. Яалтгүй юм. Энергитэй эмгтэн үнсэн. Очны вайб их чухал да тий. Тий чухал тий. Тий бас тийм ээ тий. Гэтэ угсаа охтуудыг чин дагаал тэгэл ирчүү тагаа явж идэж шүү. Бүгд л дагаан л дөө тэгт. Тийм ээ тий. А тэгвэл тэгж байгаа нэг гоё. Тэгж байгаа нэг яалт малт нэг гоё. Нэг ерөөл дэвшүүлэх байлгүй тий гэж байгаа таамаа халаад гоё тий. Ой за яа даа. Чи зөөр төр нь ерөөл мөрөөл ер нь авсан юм амтэр дээ. Ер нь авснаа гэж юу. Ер нь авч үзэв. Ер нь ерөөл тий цаахан шууд тий сонсож явахад. Тий ерөөл бол ер нь бол дандаа нөө болох юмыг дууддаг гэж ярьдсан юм бил. Ирээдүйд болох юм ингээ дуудаж нааш нь авцрадаг, биелүүлдэг гэж их ярьдсан юм бил. Тий тийм. Би сая нөгөө Америкт байхдаа нэг гэр бүлэрээ зүгээр монголчуудынхаа нэг хэрэгтэй зүмдэр анх удаа очиж үзсэн байхгүй. За үзсэн. Тэгээд тэнд очисон чинь тэнд ингээд манай монголчууд маань манай гэр бүл анх удаа очив бид нар Америкт ингээд анх удаа гэр бүл ярьж байгаа юм тиймээд ингэсэн чинь бид нар ингээд танаа гэр бүлийн төлөө залбирч өгье яа гэсэн бохоггүй. Тэгээд ингээд би тэрийг ингээд сонсон чинь хүн яг ингээд хүний үгээр те сэтгэл ингээд бүр ингээд дүүрэл явд юм л яг тэр шиг сөхөгийн өрөөлийг сонсохоор ингээд яг ингээд хүлээж авч байгаа ингээд дүүрэл явд байх хэрэгтэй нүднээс. Тэг яг ингээд өөрлөө хараад ингээд улаан цай хүн ингээд хатаг барьчаад ингээд тоход бол ямар ч хүн одоо оо намайг ингээд байна гэл ингээд гоё сэтгэл санаа нь гоё болоод алгадчихал ингээл гоё явчих жоо юм чи. Гэхдээ худлаа шаагаад байна да гэсэн харцвал бас байна. Бас байна аа. Урлагийнхыг аюулт. Урлагийнх нэг югзэр хүмүүс байдаг шүү дээ. Цаг сэрэлтээ байдгүй баа одоо нэрийн хэлсэн. Тийм харцвалгүй байна тий. Зөндөө таардаг баа. Би бол яг их хөө дотроо гэх. Ингээл л шаагаал энэ да. Гүй яг тэгдэй харин. Тийм хүмүүс байдгүй таардаг. Ингээд бүр ингээд нүдэн мэдэгдэн шít. Наад бол ингээд нэхгүй алгадчихал байхаар гацааны ерөө гэж юу гэсэн нэг юм бүс таардын таардын. Экос эрүүл амьдралын ус. Ер нь одоо алтууд малбисныг эргүүлж утсан мөн бүдтэй одоо яг одоо яг одоо тэгэл мөн л байл үгүй дээ. Тий, тий, одоо тий. Танхаа гэдэг нэрхтэй гоё шүү. Тий, би чи ихлэ шин цагийн эрүүл чи дэрэг нэсрэхүй цэмбэгэр нэр өгсөн юм аа. Явахгүй юм. Йоо, яг яг юу бисээ сонсож байгаасаа ямар ч юм үзлээ. Шин цагаамаа ингэ. Дээд болоод эн чинь. Ерөөлцөх вэ гэж тавила. Бас байдаг. За энэ хотлаа юм байна. Тэгсэн чинь танхан эмээ гээд нэг байдаг байсан шүү дээ. Одоо алга болсон. Юу нэр байсан шүү дээ. Твиттер мэдлэр тий. Тий, жиргээ тий. Тэрнээс санаа аваад танхан ерөөлцөгдсөн чинь л вежин даахч маагч нэмэгдээ шууд ингэ. Хамтчихгүй юм. Тэгээ нэр солигсноос тэгсэн гэж юм. Ер нь пэйж бол пэйж ч тэгсэн ер нь сонирхолтой ч тэгсэн баг. Тийм ба. Танхаа юу. Тэрэндээ ч би бас нөө дүрдээ итгээл бас танхаа манхаа маягийн одоо ямар сайн дээл мэл юм бэ. Явчихгүй. Ер нь танхаа юм дээр тааруулна жоохон хуми өгөхөр юм шүү. Нэр мэл. Бараг тэгмээр ч юм шиг одоо мэдхгүй одоо. Гэтэ би нэг хүнд ямар ч хэлсэн баярлж явдсан шүү дээ. Би нэр. Би экс гэдэг хүнд уг нь их баярлж явдсан юм байна. Тий. Царай манай бол гоё шүү дээ бас. Би ч ажилхан харагч гэж билээд байгаа байхгүй юм. Гү би ч ковер гэдэг байсан шүү дээ. Тэрийг мэдхгүй. Тийм үү? Мэдэн мэд балдаг байсан шүү дээ. Би экс ковер гэдэг л үү? Үн тэгэхээр чи сошиал маш байхгүй. Би л тэгж бож байгаа. Дарилтад гэдэг гэдэг. Тийм. Тэ дараа гэдэг чинь тэр байхгүй. Тийм биш дээ. Би нэр яагаад тэр бодцгоо вэ? Тэр үд чи тээ. Дээр үдээ тэр чи 2010 онд болж байгаа ч шүү дээ. Тийм. 2010 он гэдэг чинь би экс бүр ингээд
Амир. Мандаж яваа юу? Амир үү шүү дээ. Супер мандаж. Супер гоос. Тугай 500 мянга гэдэг чинь амир их мөнгө шүү дээ. 2010 онд би их 500 ард болдог гэсэн юм чинь. Тэгэл би чинь шинэ жил болснаа бас. Хөдөлнө хөдлөн. Бас тийм тийм дуучин байна. Бас би их хэн хөдөл. Би их 520 хүмүүс чинь ингэж байгаа юм. Тэгэхээр би за би экс гайва өдрж болно. Тэгэл цаар шүү дээ. Тэг өөр очиш. Би экс тавд ингээд өөр очиж. Тэгэл за тав нэг сайн утсан шүү. Ер нь төстэй харин трийг би өөрөө мэддэг болохоор тэгж бас ажиллаж байсан байхгүй. Тэгэл би дижид нэлээл гэрлийн өдрүүл гэл хүмүүс чи халснаа гэл. Хөтлөг шүү дээ. Хүмүүс чи халсан юм аас тэгэд. Тэг хөтл тэндээс дисэн цаатай шууд л аваа л яваа шүү. Эй, сайн байцгаана уу? Оо, олон байгуул бүгдүүлсэн байж тээ. Тэгээ дандаа нэг эмлэг тээ, хөөхнүүдтэй байгуул. Тэгээ малгайгаа өмсчихвэ ч мэдэхгүй. Шилээвтэн шилттэй? Юу ч мэдэхгүй шүү. Гэрлийн мэдүүлсэн. Бид нар хэлтгэн жоог таарыг уу. Таригаар амар айдлаа. Ковер биш, наач муу лөөр. Лөөр ахгүй. Ковер биш, лөөр. Лөөр ахгүй, ер нь бол. Бид түрүүн таарыг чам таарыг царайч яг айдлах шүү гэж хэлсэн байхгүй. Тий. Нэр нь тийш лээ. Тэгж лөөр хийж байла. Энд тэнд тэгдэг орп пикс тэгэ таарч уу? Таарсан шүү дээ. Тэгээ мань үчи утастаа. Шүүг цагтаад ирээ тул. Тэг ил дээ. Тэг шүү дээ. Тэгээ за болно. Тэгээ манай би чинь түрүүн хэлсэн ш нь соронц хамтлаг гэд байгуулсан гэ. Тэр чинь би эксэс болж тэр соронцыг байгуулсан багхгүй юу? Би чинь банцандаа болоод одоо энэ чинь бойл юм чинь. За боли гэд. Тэгээ би тэрнээс шууд мань нүү над руу уцаар ирсэн. Би ч болилсан шууд тэгэл маргааш нь хамтлаг байгуулсан ш. Тэр сорон замтлаг юм. Сорон замтлаг. Тэгээ бас 13 хэдэн найзуутайгаа сорон замтлаг гэж яваа. Тэгээ дараагийн шинэ жилээс нь BX болохгүй хамтлагаараа шинэ жилээр явж байгаа бас. Оо, чи тэгвэл зах зээл дээр BX-ийн үнийг өстө гол бууруулсан буруутна шүү дээ. Гүн буураад шилээгвээ угаасан тэгэл авах гэж авч чадахгүй хүмүүс нь буян болсон юм да. Хой, байд байд хой нөө. Хой, оод дөрөв хийчихсэн. Ээ, хэр бол буян штэ. Тэгээ би эксэг тэр чинь ингээд мэдээж ингээд юм сонсоол байгаа шүү тэ. Сонсоол уу. Күзэн мужаа тэр таарсан шүү би бүр. Күзэн бичлэг хийгээл байгаа алтаасаа өнгөрсөн ингээд би шатад. Тухайн чинь уц мус бас нэг гой гой уц бас ховор байсан юм чинь. Барагтай хүмүүс бичиж чадахгүй юм тийм уц нь юу байхгүй болохоор. Күзэ тэгэхээр гайгүй уц байсан байж таарад байна. Бичицсэн байхгүй. Тэгэл юу юу уцсан байхгүй. Гой мэнэ гэж гой түүх шүү дээ. Гой түүх гой. Тэг би гэхдээ би экс тийм баярлж явдсан юм уу? Ер нь бас. Адилхан царайтай төрсөн мөсөнд тийм. Ер нь тэгээд бас намайг. Мангалчтай байх тавч. Тэг одоо яг энэ урлаг тайртай болох энэ урлагаар амьдрах бүх юм чинь тэр үнийг үлгэр дуурайлаа. Яг байхгүй дууч. Одоо STD image юу гэдэг юм одоо дуу хоор бүхэд л одоо ингээд холбоотой. Бикс Монголын би нэг нэг биксийн сай цомгийн ингээд татчихад юм мьюзиктэй татчих хөдөө явчихад байна. Хоёр цомгийн татчих. Ямар олон хит дуу та дуучин юм бэ? Дуу хит шүү дээ. Бас бүх юм хит биш үү? Ер нь баг бүх шүү. Гэтэ би гэсэн модон бүгд эрэх юм. Ер нь би гэсэн үнэхээр олон хит дуу та. Яас олон клиптийн хит дуу. Үнэхээр супер дуучин юм байна. Үнэ. Хинч барахгүй юм дээ. Үнэ супер супер. За тэгээд тэгсэн чинь би X-ийг тэнд нэгэ копидо явж хагаад би X ярэ болжээ. Шууд бас болсон нь. Шууд болж байгаа юм чи би чи айж ичээл. Үу тэр амар дуучин чи ярихаар чи. Аа зүгээр таарна л да. Би зүгээр хөтлөгчөө байр гимгүү таарад яваад байдаг. Сайн уу сайн. Ван юм бол мэдхгүй шүү дээ. Энэ хөөрхөн хөтлөгч л гэж л бодоо яваад байдаг. Гэтэл би цаагаар. Цаагаар бигс хөсөө яваад. Тийм явж байдаг. Тэгээ одоо тийм би чинь заа ингээ барьлаа гэж шууд болж байгаа. За сүгэ. Тэр юм шүү дээ. Бигс биш чи баажидтай адилхан байгаад баажиг дөрөөс юм бол чи үдэж нар үзэхгүй шүү дээ. Наас сарн жамаа. Яг л тийм болох юм тийм. Ань дээ. Би экс тэгэхээр би яг тийм зөв хүн ээ. Зөв зөв хүн ээ. Хил том багтаа байх. Дараахан зөв хүн ээ. Нэр гэсэн бол баажи наар үүсэхгүй. Дуус. Бид чи хил ам гүл дээ. Айгу тийм зарахны бид нар цагаахны цагаах шүү дээ. Хил ам бол дэлтэхгүй л дээ. Тэр үл бас тэгэх. Яа зүгээр болох вэ? Аюултай юм. Аюул юм болох байсан. Тэг юу сүхэч юу н хаан төрсөн бэ? Яг өмнөг аймгийн болгон сум шүү дээ. Яг тэндээс өрөөл. Тий, яг сумаасаа шууд. Сумаасаа шууд найсан хот руу. Төрөөд үү? Сумандаа юу ягаал? 70 дахь удаагаар. Юу ч аймаг ирсэн яахгүй шүү дээ. Аа, шууд. Аймаг дүүр аагаа юм уу? Би ч ерөөсөө 8 төгсөн шууд найсан шүү дээ. 9 сар дугаар ингээд хичээл надад хэрэггүй. Би урлагийн хүн гал шууд. Аа. Том гал. Урлагийн хүн болно гэхэл. Тэгээ шууд ирж байгаа юм шүү. Тэгэл яг ирсэн чи юу? Танаа хамтгийн дуус бүх юмртлоо. Өө хороолдоор нэг. Тийшээ шарсныг гоё охин. Ийшээ шарсныг гоё охин. Юу болоод байна гэх
Баах юм коршон хүмүүс нэг өмөрөвчтэй өмөттэй гой гой ахт. Ой. Тэгэл юу яа чи юм гой үл Улаанбаатар чи юу лээ гэл би чи 98 онд ирж байгаа юм чи тэр чи. Ой тийш тий. 98. Яг танад амтлаг мамтлагийн доонууд чи танаа чи хороолт их үстэй. Үгүй шүү. Манайх ч хороол биш. Биш үү? Биш. Тэгвэл би буруу сонс. 13 шүү. Аа. Ер нь бол. Юус тэргээр дүүрэн л баахан одоо ээж авда бид бүх машин хайртай хүм болгонд амнда ингээл тэгэл би чирэн тэгэл юус ахиж өдөө явахгүй яваасаа урлаг юм болно гээл би хоттой үлднэ гэлөө тэгээ би чи мони тренд зөөгч хийж байгаамаа бас тэр чин аа за би чи ер нь пантэ пантэ юм чи чиш нэрдгэл бас ирээд шууд ер тэгэд аймгийн дүү гарахгүй шууд сумынхаа тэг шууд аймгаа алгасаас хот руу орчихж байгаа юм чи на Улаанбаатар орж үзээгүй шууд солонгост очицсан гэдэг шиг яг л тийм болоод байгаа юм чи тэр аймар юм биш үү тий яс гэсэн чи очиод 3 сар болсноо Шо Улаанбаатарын метро юу юм яамаар уу гэдэг. Шот боссоо. Яг үний. Яг босс хүний. Атсач. Атсач. Улаанбаатартай ирэгүү гинэ. Баахан метро бол яадаг шууд шүн буугаас орсон. Шүн Улаанбаатарт буучихгүй юу? А тий юу болоо мэдэхгүй. Мэдэхгүй дээ өглөө шүн гэсэн явцсан. Тэний 6 сар дээр атсач. Хоттой хүмүүс ирсэн чи. Шин Улаанбаатарын метро юу юм уу гэж хэлсэн. Хүмүүс болохоор гайхна шүү дээ. Аа метро гэдгсэн чи. Улаанбаатар ч яг үнэхээр уусан мэдээг аа зүг зүг зүг. You be hero, you can be a hero. Тэгээ тэгээг үгүй жоо шууд сумаас нэг Улаанбаатар орд ирсэн чинь мэдээсэн чинь гой ханган. Үнэхээр гой байгаа юм чи ёо. Ялгаа аймаг туу. ИПМ ИПМ гэдэг юм ч байж байх шиг чи юу болоод байна гээд. Тухай чи би чи нэг юм юу хазаал Хасита хазаал ханан дээр нөгөө сонингоос хайлбарш. Тэгээ камертон номын талст юугаа хайчлал наадаг байсан юм чи. Тий. Тэгсэн чи IPM гэдэг юм гараад ирсэн. Нөгөө CD player мэлээ ирсэн. Йоо өст. Тэгэл би чи ингээд хөдөө яваг юм да. Тэрнээс хошо. Тэгэл урдгийн юм байна. Тэгээ нэг их шууд гэж ирэх юм бол тест нөгөө юу н соёлын ялгаа амар их тий. Амар гарч байгаа юм чи. Аймгаа сайн мэдхгүй юм чи. Пад гэж шууд сумаас хотроо ирсэн. За тэгэд яач ирээд яг юу юу хийв? За маний тэр зөөгч хийлээ. Тэгээ зөөгч хийсэн. Тэгсэн одоо энэ электрондрын хэрлээ хахад би эсвэл алан болсон шүү дээ. За зөөгч бажгаал орж ирдэг аахгүй. Тэгсэн чи нөгөө нэг муу санаатай нөгөө юун зөөгснөр чинь хуучин зөөгснөр чинь чи яв чи яв гэ. Тэгэд би очиод аха тооцоогоо гэсэн аахгүй. Тэгсэн чи юу гнэ гэдэг чинь. Аха тооцоогоо гэсэн чи миний өснөөс л ангис татна. Би тооцоо хийдгүй. Тэгэл би эсвэл өнөг болоо л. Нилкондри хэрлэн гэдэг нь бол мэдээд байгаа шүү дээ. Нөгөөд үлчин жаа, нөгөө зөөгчтэй чинь зөөгчтэй наа чи яв яв. Альбаа тэгээд хорлож байгаа юм би. Тэгж байсан юм аа. Тэгээ зөөгч хийж байлаа. Тэгээд нэг аа тэгээд юм юм хийсэн дээ тэгт. Тэгэл урдгийн юм болчих гол. Үцээ үц. Тэг болчихсон болцсон л байна шүү дээ. Тэг болсон болсон. Олон жил бас яагаад зүүн бас тэ. Нөгөө урдгийн юм болоход урдгийн юм болох гэж яваад гэж урдгийн юм болцсон байл тэг хамтлаг байгуулсан цагаас урдгийн юм болчихно л та. Тэ болог тахиж чин зөнгөж зөөгч мөөч хийж явж байгаа юм чи. Хамтлаг байгуулдаг чин бүр 2011 онд юм чи. Наа бүр нэлээ сүүлгүй тий. За зөв за тэр за ирээд нөгөө түн сонссон соёлын коллеж. Тэ соёлын коллеж. Хэдэн орж байгаа юм бэ? Ирээд шууд орж байгаа юм уу? Гүй ирээд ороогүй тэр чин бас хөшөө уутаар орж байгаа шүү дээ. Тэр чин баар маран зөөгч мөөч хийж мийж чуулган татга танилцсан. Баг юм хийж явж байгаа. Бас арай аж ахаа хот шин шүү дээ чи. Таг хөдөөний юм ормооргүй шүү дээ. Так тий бас тий намайг бас унгаа хотё гэж боддог байсан юм би тий манай сургуулийнхаа үчир бас нэг арай бас хотчихад орж байгаа юм. Бас үсмсээ ингээд нэг ингэж гэлдэг байсан шүү дээ. Уртлын ингээд. Ингээд. Яг тэгээ амжуулцаа. Бас эмгэн эмгэн зүйтсэн. Нэг нэг мөнгө эмгэн гэдэг байсан шүү дээ. Нэг хээтэй. Аа ингэж мгээ зүйтсэн бас. Хүн бол хараад хотын. Оо энэ хотынхаа хотлоо. Би хотынхаа л хотлоо. Тэгээ сэжийн сургуульд орж ирсэн. Тэгтээ ч тийм ээ. За соёлын коллеж дурлаа. Тийм хөгжмийн ангид ороод хөгжим бардаг ээ. За. Яаж бардаг? Сэнд байсан ч диктант бичдэг үү, тэнд байсан ч диктант бичдэг үү? Сонсоолгоо хичээлч шүү дээ. Баахгүй байгаа юм чи. Ангиа дотроо солиод байгаа байхгүй юу? Амьханда А, Б гэх юм ямарч нэмэр байхгүй. Пүрмсэх. Энд байсан ч диктант бичдэг үү, тэнд байсан ч диктант бичдэг үү? Тэгээс үлдээ хөгжмөө дийлэхээ байгаа. Би чи үндэсний хөгжмийн лимбний анги. Тэгээ төгөлдөр хоор хоёр. Тэгээд нэг урлагийн үзлэг болсон юм а. Урлагийн үзлэгээр нэг гайгүй юм бэлдэж байгаа ороод яасан. Төрүүлсэн чинь нөгөө менежментийн анги огтуд
энэ гай байв яст энийг ангитай байв. Үгүй тэгээ та ангид орё. Шууд дураар шууд тэгээ хөшмөө ангиас юм. Чи чи ер нь ингээд хараад ер нь эрдэн хаашаа ер нь тийш юм биш. Бага л ер нь энэ юунд дүрчих гэдэг нь микрофонт чинь. Аа тэгээ тийм цохоод шууд шүү за тий. Тэгээ шууд менежмент ангир ороод төгссөн баггүй. А тийм менежмент болоод. Тий, ерөөсөө би саядны менежер мэрэгчлэлтэй юм баггүй. Тийм ээ, саядны менежер. Яг миний диплом дээр саядны менежер ээ гэсэн. Гоё л гоё л мэн. Тийм мэн. Яг нөө нэг байшин бариулах хуулагч багт гар бол юу гэдэг шиг нөө. Хөтлөгч чийжүүл хий чин, дуучин чийжүүл хий чин энэ юм л хийнэ. Тэгээ уг нь саядны менежер гэдэг чинь одоо тэр мэрэгжил чинь чи хамтлагын менежер байх төвшний хүн бэл гэж барьж гарч байгаа юм шиг. Юм юм. Одоо жишээлбэл саядны одоо байгууллагын менежер жишээлбэл одоо соёлын төвөргөө гэдэг юм уу би палсын менежер хийх боломжтой. Өдөө аймаг сумын бол одоо соёлын албаны ажилтан дээр ажилтан яам тамийн газар ч байх юм уу юу гэдэг театрын хаашаач хуурж болох юм яаж ч бодно. За тэнгууд хамтлаг продюсерлээд гаргаж ирээд менежерлээд явах боломжтой юм юм л хийх. Одоо тий миний яг чадсан юм чадсан юу хавд зүг хийсэн юм бол ерөөс шинэ жилийн одоо үйлчлэгээ үзүүлж таатал дуустгүй хай гэж одоо ямар сайн та дундуур би экс мэкс хүртэл болж тэгээд өөр өөрийгөө тэгээд нэмээд өөр өөрийгөө продюсер явуулчихсан тийм ерөөсөө өөрөө өөрийгөө менежер хийсэн дээ бич ундаа яа за манайх нөгөө энэ найзтай бас нөгөө пуко гэдэг энэ хятад одоо хамгийн сайн ихтэй нөгөө загж байгаа сүхүүд авч байгаа тийм ундаа уу энэ гоё юм хятад ундаа тийм энэ аюугүй ундаа л яг нөгөө дотор жимстийн нөгөө юунуудтай концентраттай жимстэй гэх зүг аюугүй юм лээ. Одоо гадуур энэ тэнд загдаж эхэлж байгаа. Тэгээ бүх төрлийн жимсээр байгаа юм байна Пуко гэдэг. Манайх энэ удаа савч өстөгөө аюугүй таалагдаад байгаа зүйл гэдэг. Пуко гэж. Пуко. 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 Тэгвэл тэгээд нөгөө баар маард ингээд явахаар урлаг соёлын тогтайлт нь хамтлаг дуучтай ихтэй л нугасаа тэгэл ингээд тайзан дээр гарахаар угасаал тийшэл ингээд чамаг говийн санаач өгч хэлдэг шүү дээ. Ингээд монитор ингээд тухай үдчихээс говь баар байсан шүү дээ. Тийм. Дандаа тэгэж чи одоо гайсийнхэн майсийнхэн юм та нар манарч ирнэ орж ирдэг л байсан. Гайсийнхэн зөндөө тоглолт хийсэн тийм манайдрын. Тэг. Дандаа тоглолт хийдэг байсан. Хип хоп тоглолтууд. Яа манах хийсэн. Тэгэл зодоо мотон болно. Төмөр замын гангструуд орж ирнэ. Тэгээд орчихгүй юм байхгүй. Тэгэл нөө хас хамгаалтынхан энэ төр гээд. Дандаа зодоо мотон болдог гэсэн хэрэг. Ер нь бол. Чи зодоонуудын сайхан хараал байж байгаа. Хараал хийж ш. Зөөх юм чинь тэнд. Үлдэл хараал. Үлдэл хараал. Орцож болохгүй юм чи тэ. Тэг гоё юм болж энэ таага хараа. Гой болж энэ. Тэр үе чинь ер нь бас вэгүү байсан шүү дээ. Ер нь бас тийм. Одооноос юм. Тэр үе амжааг байсан. Шууд л ингээл барьснаар л болохгүй. Барьснаар авсч байгаа юм чи. Тэгэл гой болж энэ. Тэгэл одоо хин төлбөрийн төлөх юм бол таа байл. Энэ төлбөрийн бас батна шүү дээ. Нэг нэг үнэтэй төлбөр төлөнд одоо. Хүнтэд үгч гэдэг юм. Амар нэг удаа гэсэн. Тэгэл хараа байж үү гэсэн. Эл шүд үс явчлаа. Сайн нэг шүд унлаа тэндээс. Сайн нэг шүд унлаа. Юу шүд вэ? Юу шүд? Амраас нэг юм гарах шүд үү? Энэ шүд гарах авчлаа. Хим шүдтэй гэж бодсон. Ани хим шүдний авчлаа гэдэггүй. Ахан дэгтэй өгсрөөгөө. Хим шүд шүдгээ. Хайр садарсан. Хим шүд өгсрөөгөө. Зөөхтэй дээ. Нөгөө Эдгээр зүгээр ярьж байгаа гараа явчихсан шүү дээ. Тэгвэл өөд их шүлшүл болчихсон шүү дээ. Тэгэл ярьд юм байна шүү дээ. Юу шүд дээ. Юу шүд дээ. Хараад ирсэн шүү дээ. Би хараад байна. Ахын хариултаа мэдсэн байна. Сүү шүд, сүү шүд. Тэр гэхдээ гоё юм байна те. Хэн төлөх юм бол яа гарахгүй л тухайн байгаа позишноос л сэтгэж чиж тийм биз дээ. Чи өөр яхи. Зөөгч хүн мөнгө авах хэрэгтэй тий. Тэгээ яаж чадахгүй би болиулах нэмэргүй угаасаа тэгээ. Мөнгө л авсан дээ шүү дээ. Мөнгө одоо юу хин яах юм бол тэгээ. Чи тэгээ нөө яг төмөр замынхны яг хажууд байдаг баар уучлаач. Гоё. Үлдвэсний. Атманууд гоё ирэн шүү дээ. Амар байсан шүү дээ. Тризон маань ер нь хамтлагуу битүү тэнд. Тий тий бүгд ээ. Ганц гайгүй баар нь тэр байсан. Тэр одоо тий тий. Манай тэр. Тэгэл ороо олгон хамтлаг дуучтанд шавдаг байсан. Чи байж байсан мэт тий. Би чинь ер нь байсан бас. Чи нэг хагас жил 6 сар ажилласан. За яг үнэ яг зөвхөн байхтай хүмүүс хөдөлгөж байсан уу? Үнэ үнэ хөдөлгөж шүү дээ. Олгосон согтоо мөгтөө бах нар дээр ажиллана шүү дээ. Хазаагаан юм байл. Бас харна шүү дээ. Бас энэ айхтар хүн байх уу? Нөө хэрлээ хахад өсдүүлсэн болгоор бас. Сашир
Тэгээд тэрнээс ажил үйл бол ажил нь тий. Ажил шүү дээ. Бас бүгд л ажиллаж байгаа. 20,000 төгрөг өгчөнгүүд дахиад 50,000 байсан шүү дээ гэж зэгж зэгж шүү дээ. Хариусэл. Тэрийг тэгээ хийх нүсгэ батны юм байна. Тийм шүү дээ. Бүх зөөгч төр тэгтээ. Бүгд юм хариулт ийм өгөхгүй. Тэгэл тийм шүү дээ. Зүгээр жоохон халтсан болсон хүмүүс бол хариулт ийм өгөхгүй. Нэмж юу биел дээр нэмж бичиж мчин тэгэл шүү дээ. Энэ орой хэд дэх бодгосон. Тэгээ гаднаас арх аруулж авцар зарна. Чи юу солиор. Манай тэр нэг дампуур ус. Манай тэр зүгээр чамаас нь дампуур зүг. Эрмэтэйгаа ярин. Тэгээ гаднаас хоёр хараа аваад тухайч хараа л ууж байгаа юм шиг. Хоёр хараа аюун тайчаал. Дэлгүүрээс тэр чинь хэд байсан юм бэ? 2000. 2000 5 ап байсан баг. Тэгээд тавар аваад хэд ч жоо. Тавар аваад тэр чинь тэгэл 15 2 болох уу? 15 босч байгаа юм чинь. Цэвэр 10-ыг тэгж мэгэл. Бармент гэрч юм шүү дээ. За манай тэрний тухай үед ярьжсэн бол давхарсан хүний чинь нэгийг бол олж авчлаа. Тэр их бас тийжсэн хөө. Энэ оройд хэдтэй бүх юм зөөгч нэг мөнгөтэй гэдэг үсэн. Ер нь гайг байсан шүү дээ. Ер нь мөнгөтэй гэдэг үсэн. Тэгэл нэг 20 30 мянгатай бооцдог. Салин малин баг авахгүй шүү дээ. Тий, тий. Салин угаас авахгүй. Тооцоо алдсан гээл багхгүй өгөхгүй юм чи. Оо яа даа. Тэгэл. Нэг шир тооцоо амар морино. А тий, тий. Тим одоо урлагийнхан ч орж иж бааврлаа тооцоо өгөхгүй гарна. Зарим нэг өлөн гарууд нь мөрнө гэж юм хэцүү шүү дээ. Тэгэл ингээл мөрөлцөөл ингээл зэрэлцээ. Ингээл хэцүү мөрөлцөөл ингээл тэгээд амтрал гэдэг нь баланс юм да гэдэг. Тэгээд энд мөрөлдөөд энийг бүлтээ мөрөөд. Тэгэл яг тэгжэл яг таарж байгаас тэг. Тэгэл таардаг гэсэн. Амтрал юм да тэгээд. Яа гоё гоё. Төмөр замчаа ядж байгаа тэр нэг угасаа гурван ухсамрлынхын юуныхын тэр арахтай шар марынхын гэл өдөр юм. Ер нь нэг хамтаа болоолаа тий. Тэ чи тэгээд төмөр зам яг юуны хоолт штэ төмөр зам тав нууд 3 4-ийнхэн хойноос байгаа. Тэр урд нь нөгөө 6 дугаар хоол. Тэгээд 40 50,000-ийнхэн нам яг ингээд тал талаас өглөдөг. Монитор яг модонд ороод топ 10 модноос гарч ирсэн цаг юм шиг байна. Тий, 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 үүн. Тийм шиг. Гой гой. Тэр чинь бас яг тэр гой үйл тээ. Яг тэр үйл зөгч. Ярилцлах гой. Зотоо зохион бол их болно аа. Баяр гой. Амшигтай. Тий, тэгээд тэр чинь насан туршаагүй хөхөд яатсан. Ажилд орцсон нууцаараас хүний нэр дээр мэдээж насанд хүрсэн байж хүний шал өөр нэрээр орцсон ядж байгаа гоё. Давид од гэдэг нэг хүндиг хүнийхээ нэрээр орцсон. Тэгэл од гэдэг дуудана. Нөгөө миний нэр биш юм чинь дандаа намайг 3-аас 4 дуудана. Хүчиж одоо нэрийг мэддэг юм уу? Аг аль нөө шал өөр хүний нэрээр орцсон болохоор тэгж л өөрч байгаа юм чинь. Гэхдээ пассворд байхгүй. Тэр чинь хотын пассвордтай байж ч орно. Насанд хүрсэн байж ч ажиллаа. Чи ч тааш юм. Гэхдээ ер нь тэр үе чинь вэгүү байсан байхгүй юу? 2000 оны ихэнх үе чинь ер нь л амьдрал ер нь чанг байж тээ. Автобусанд мөнгөхгүй. Чигүүл айл зодолал. Гүрийгээ л. Гэр хараасаа тэр үед. Гэр хараалт. Хараалт. Уул нь орох юм биш үү? Уул нь орох алхачнаа бас. Алхачих юм биш. Тэ хаяа од кино театраас чинь гой цинкер автобус явдаг гэсэн шүү дээ. Нисааны. Тэн сун нэг буудал. Чигүүл нэг буудал. Чигүүл айл нэг буудал гүрийгээ л 14 зам дээр боддог. Уул ойрх юм тий. Уул ойрх. Яг гойт гойт үгүй. Тэгэд тэгж явж хагаад ажил хийж явж хагаад за мэдээж ингээд ажил хийгээд явж байгаа сургалтын төлбөрөө хийгээд за ингээд сургалтын төлбөр шиг хийгээвэ тэргөөс чинь ямар юм аяхав дээ. Тий яасан тэр. Шоудаг үү. Шоудаал тэр чинь яг жинхэнэ хотод ороод ирсэн бааранд ядж байгаад ажилтсан тэгэл баруун сохоогүй шоуд нь. Тэгэл л явж байгаа. Тэр өдрийн 20 30 мөнгө төрөж амар хүн. Их ш, тэгэл тэр чинь тэгэ шоудч байгаа юм чи. Шоуд ш, тий. Шоуд. Насан дээр юм чи өөрөө. Насан дээр ч байгаа юм чи. Тэгээ мэдээч тэр газар шоудх охинтой л хам шоудмэс тэгээ. Охин хоолно. Охин бол хотлоо. Агүй охин бол хотлоо нэр ш. Зү дандаа харам л таамс юм. Гэхдээ харж байгаа хав тэгэл яхав. Тэ саар л юм аа. Гэхдээ яхав ер нь тэгс. Газар уухгүй тодорхой байх. Ганцаараа шуудгаа шууд. Би чинь 27 наснаас ч өмнө л нэг ярий. 27 тоо гэрүүлтэд уусан гэсэн. Тэгсэн тэгсэн. Яг энэ тэгээд тэр чинь баарнасаа гараад жүжигчний юм дамжаанд орсон юм аа. Сүйст орох гэдэг шүү дээ. Жүжигч юм болох гэдэг ба санаа нь санаа. За. Тэр чинь соёлын коллежид ордог чинь бүр за сонголтгүй болоод орж байгаа байхгүй. Тэгэхгүй бол аа буцаа шүдэгүр рүү яв гэсэн байхгүй. Чи юу ямар гэдэг? Тэр ямар гэсэн юу гэж өдөө яаж байгаа юм. Баахан худлаа өн сургуульдгүй ингээ ваарсав гээд FM FM-д ажиллаж мэжлээ ингээ хийсэн юмгүй баахан нэг ямар FM ажиллаж байгаа вэ? Үүлээ өс төр чинь. Тэр тухайн үед чинь 107.5 101.7 юу юу байла. Зөндөө мэс юм аа. Худлаа FM хөтлөгч хийх гэж үзээ барддаг. Тэгээ ингээ нэг хийцгүрцэн нөхөр яваад байгаа шүү дээ. Тэгээ сүүсийн кино дараа хамт конкурстэй тэнцдэг ба. Нэг орлоо. Угаас тэнцэхгүй юм чи. Тэр чи амар чанга Амар чан одоо бол худлаа болсон юм лээ шүү. Босгоо чан босон. Босгоо амар өндөр өсөхгүй. Тэгээ тэнцээгүй юм чинь. Тэгээл шал дэмий болол
Тэгээ яалтгүй гэртээ очиж байгаа юм л да өмнө говт. Оцсон уу? Оцсон. Тэгэл ашгүй тэгсэн соёлын коллежийн хуваар манай өмнө говт оцсон байхгүй. А за. Хүү энэ чинь яач чигээл. Тэгэл зүтэ нэр хамаг байдгаар дуу чуурдаа. Тэг чин сонсгол шалгана өнөгсөн ингэж мөнгөлээ тусан юм шалгана. Тэгээ нэг дуу шүлэг мүлэг тэгэл нэг сувист бэлдсэн нөгөө юмныхаа бас нэг худлаа өн бэлдсэн байсан болохоор тэрнийх юм аа. Шууд соёлын коллеж. Тэнд авсан юм уу тий? Тий, аймагаас авсан байхгүй. Буцаж хоттоо хотод байжгаад гэртээ очиж амарч байгаад тэнд орох. Хоёр эрэнгүүтэнд шалгалт өгөөд намрын ирсэн байхгүй. Ямар хурд ирсэн бол тий? Шкиас ирсэн. Хурдан гашиг 8 сарыг л хүлээж амьдэрч байгаа юм шиг. Яах вэ? 8 сарын 1 2 эхний 7 хоногоор ирэл тэгэл ойд юм. Гэтэ гоё юм тууштай байна тий. Хотод орж ирэхдээ урлагийн хүн болно гэж орж ичээд ингээд янз янз юм хийгээ явуулсан. Би ч юм бол анх жүжигчин болно гэж орж ирсэн. Тэгэл жүжигчин болоогүй хөгжмийн ангид ороо хөгжмөө бараагүй менежментийн ангиар төгссөн байхгүй. Тэгээ ер нь бол яг одоо миний энэ хийж байгаа ажил бол ер нь соёлын менежер хүнийхээ л ажлыг хийж яваа л гэж би бол ойлгож байна. Тэр түрүүний асуудал ахвал шоудахтай яад чинь дандаа ирчүүдэр юм уу? Хөөт найзуудаар л тийм. Шинэ хотод тавьд ерөөсөө байгаагүй гэж хэлэх гэж юм уу? Вайсэл байдаг. Санахгүй л өгсөн гэж байгаа юм. Би нэг сайн санахгүй л өгсөн юм. Тэрнээс бол байгаа хаа. Гэ байгаа байгаа. Би ч тэгээд бас соёлын менежерийн ажлаар хонхны өрийн ажил зохион байгуулна. Аа за. Тэгэл гоё дандаа октоттой ангийн анхны зохион байгуулна. Дандаа октот. Нэг худлаа бас цэмбийтэн. Тухайн үеч нь Солонгос стил модонд орцсон. А за. 2000-д чи яг 7-8 онд болоод байгаа ажил шүү. Үсэмсэн ингээд Солонгос сар мав тавьчихсан. Бас нэг худлаа он Солонгосоор ярьж байна. Би Солонгос команд ажиллаж байсан нэрээ. А тийм үү? Шоу менежер гэдэг мэрэгчлэр. О тийм үү? Тий, би чи тэгээ Солонгосуудтай харьцаа үзсэн бас нэг ганц хоёр хэлмэл бас худлаа он ярьсан. Тий, худлаа он ярьсан. Өнөр нь өдр гэж мэгэ. Өнөр нь чүмэлч яа. Солонгос жигтэйсэн шүү дээ. Гутан жар биш нэг октод лаг хүн харагдах гэдэг. Манай энэ Rockmon Building ба шүү дээ. 14 замын. Тий, тий, тий. Тэнд ирсэн байхгүй манай Солонгос компани. Тэндээс би чинь хүүхдийн 100-аар ирсэн юу алах нь. Нэг тавны гүр манайх 120-д ирсэн гэр. Гэмбит алах шүү дээ. Гэнэ бол гайгүй гайгүй октод тамиг худлаа Солонгос ярьж байна. Солонгос хүн болохгүй тэнхтэй дээ шүү дээ. Улаан сайн Монгол хүн байсан. Тэр чинь баа Солонгосуудтай хамт ажилласан бол Солонгос стилтэй ингээм хамаг ховцоноор ингээд. Болцоо. Явлаа Солонгосоо ярьж марсалаараа октод харахна орхана. Тэгдэг байсан. Та харж байна уу? Хараад авчихлаа. Тэнгэлж байна л гэж хардаг байсан юм байна. Би болохоо наа Солонгос сүмд бодчихлоо гэж хараад байсан. Тэнд гэр харуулсан Монгол багч. Тэр харуулсан Монгол багч л гэж бодож ярьж байсан юм. А би л чанга чанга 33-10 барьсан. 33-10 та Солонгосоор. Ер нь бол тэгвэл бас охтуудыг бас найрах юм уу? Их дээрээс хийсэн юм байна. Ер нь бол ер нь бол одоо чинь би чинь тэгээд яагаад урлагт бас нэг оройтож танигдсан гэвэл бас жоохон худлаа тэгж яваад байсан юм шиг байна. Одоо бодоход тийм гой залуугийн дүр тоглохгүй л яваадсан байна. Үсмсэн бодож мутаа. Тэгээ явсаар бол нэг дээл өмсөөл нэг малгай өмсөн чинь л энэ чи энэ байсан юм шүү. Тэгээд дээрээс нь янз ягч үчи чи энэ шүү. Тэгээд янз ягч янз ягч юм шиг байна гэж бодоод байна. Янжлам ягч юу? Тий. Хөөе сүхвээ. Наа чи юм шүү. Энэ шүү чи энэ шүү чи. Эртхэн энэ дээл хувцсан өмсөж яахгүй яасан гэсэн баг гэж бодоод байна. Тий. Одоо ингэдэг байгаа. Байгаш нэг үзэл BX-ийг дүүрэж үзэл нэг Солонгос залуу болж үзэл явсан ба шүү. Ингэж дээ сүхвээ. Одоо ингэ чи ингээ Монгол дээлтэйгээ ингээд ерөөлж магтаалж байгаа ингээ бидэрт нөгөө ингээ танигдсан болохоор одоогийн чиний төрх чинь одоо яг гоё байгаа даа. Яг энэгээр буугаа. Яг энэ төрхөн дээр чинь Солонгос юм наачгар ямар тэнэг юм байсан болоо гэж бодож байна. Яг л тэгээд байгаа. Тэр үнэндээ зохгүйсэн юм. Тийм л бол таарад байгаа. Чам одоо чануу мөн үү гэж яаж ярих юм бэ? Тэ хард би бол тэгэж бодсон. Инхаа чануу биш. Чануу чинь надад арай дээр юм болчиход. Инхаа нөгөө гурд нь марлаад тэрийг үдцсэн. Энэ цагаан сэвэтэр өвтөр хусцаа. Яа. Тэ солонгосоо явуудах юм дий. Тэ солонгосоо цагаан сэвэтэртэй нэг юм пижак шиг юмтай ингээ. Инхаа дөрөөгаал энэ шиг үсэн салаш байгаад өсч энэ дараа. Сөүл хайрмаар ба штэ одоо. За за за. Тэрлүү ор засуулнаа бас. Солонгос үчингээр засуулах гэдэг байгаа штэ бас. Эхлгүүрийн урд сөүл хайр ямар хайр үлээ. Баахан ус солонгос үчид модонд орсон штэ тухай үчи 2007-8. Тэгээд засуулдаг. Бас үдсэн байна. Үдснэ ээ. Үдснэ чинь эхлгүүр лөө орж усны. Тэгээ яг октодууд ер нь бол ер нь гайгүй хараа гайгүй ер бас байна уу ер нь. Тэрэнд орж байгаа октод байна уу? Тэрэнд орж байгаа октод бас байсан л октод. Тэг байсаа байсан судлаа өнөө бас. Судлаар бас гарч ирнэ тий. Тэг гарч ирнэ. Солонгос залуучууд дуртай тийм байсан. Тэг тухайн үеийн солонгосоор ер нь тэр бүгд яатсан. Чамд яг солонгос гэж бодсон чи чам монгол чи мэдээд яасан. Арай солонгос гэж яах вэ? Зүгээр нэг
гой охинд л нэг солонгос хүн шиг дүр тоглолт тажиугаар нь л яваадсан бас хас. Сүүлд юу нэг хар багаз залуус юу хүүхдүүдтэй газар юу жоохон татагддаг тийм залуу байсан биз дээ юу дуртай. Юу нэг хүүхнүүд ч яг оо ер нь одоо жоохон төвлөрсөн хот суурин жоохон шоу цэнгэн урлаг уран сайхан цэцгэлэн өгсөн азартал юу дуртай л байсан л да. Тэгээ тэрэн дундаа эмгхтэн хүн голтой газар тийм ер нь олонтой байж гэж мэдээс гоё болно шүү дээ. Тийм тийм үнэн үнэн. Одоо шинэ жил мэлээч гэсэн би хөтлөгч ихтэй дандаа тийм гоё гоё эмгхтэн хүмүүстэй газрын хөтлөгч хөтлөлт илүү гоё болдог. Кайф авад энэ тий. Тэндээс бүр илүү гоё одоо эмоц мэмоц тий. Тэгээд гоё хөтлөлтөг. Хэрчүүдхтэй болохоор хөтлөлт ерөөс явдаг. Тэгээд нэг тиймэрхүү болдог л байсан аа. Одоо ер нь энэ одоо нэг шинэ жилийн захиалга ер нь хэр их байна? Энэ жил. Ер нь байна байна. Ер нь байна. Гайгүй их байна тий. Зээ зээ зээ. Тэгээд тэрэн дээр юу яах вэ? Одоо зүгээр яг шинэ жилийн хөтлөгчөөр нь зарим хөө хөтлөхгүй аягас зүгээр ерөөлдөөн тавиал дуугаал дуулаа л юм. А тийм. Тэг хөтлөх юм бол хамаг хаалаа бодоо л шүү дээ. А тийм үү. Хөтлөгч чинь нэг баахан өндөр дээгүүр л аа би энэ юу вэ гэдэг сороод л маргааш ажил бодоо болдог. Юу чинь дуулдгүй байх та хөтлөдөг байсан. Одоо чинь дуулдаг болсон. Аа одоо хоолгоо хайрлаа юм. Хайрлаа дээ шүү дээ. Нэг өөрөө ганцхан ажил авч тэгж орилж байснаас нэг гурван шинжил ороод ингээд ороо гарсан дээ. Нэг хөтлөгчийн мөнгийг даблдаар гарсан дээр шүү дээ. Тийм тийм тийм. Тийм ээ тийм үнэн үнэн. Тийм. Хөтлөгч яг тэндээ ингээд бүгд оройж байгаа юм байна. Оройж байгаа ягаал тэгэл амар их хэцүү болохгүй нөгөө хамтлаг дуусна ирэхгүй бүх юм хэрэг. Өөрөө дуулна дэр чинь. Өөрөө дуулна тийм. Хамтлаг дуусна төгжирсэн байна, тэгсэн байна гэдэг. Тэгээд дуулах ажил гарна. Тэгж хөтлөн монита гэдэг нэг заваа юм тэрийг явуулна. Монитас тас бас хөтлөгчд бол заваа баху. Заваа дэр чинь. Гоё биш үү? Аа ядраадаг аа. Орсож байгаа юм гоё. Хөдлөж байгаа юм сонир баха. Сухан тэр бэлэг авч байгаа хүмүүс бол гоё гоё. Аа чи миний монитор байсан байна гэ хөөрөө тэрийг хөдлөж байгаа хүмүүс. Тэгж байтал азын суглаа гэв нэг лай бол. Тэр нэг баахан билетэг мэлэтэг бутаа хашаа. Йоо. Энэ чангастай. Тэгээд авч байгаа хүн л гоё шүү дээ. Яг тэгээд хөдлөж байгаа хүн бол ингээд тэгээд аргу шинжилүүд байна шүү дээ. Ганц намайг авцсан. Гэвэл хэзээ аргашаа хуцаа солих газар хуцаа солих. Бүгдийг дуусгадаг. 500 к гал биш шүү дээ. Оройжин гоо үзчих юм чи. Ямар ч дуучин ба. Бүх юм хэнэ үстэ. Тий бүх юм шүү дээ. Ямар ч дуучин ганц намайг авцсан. Би дуулдаг хөтлөгч гэдэг анханаас алдаг гэдэг ярьсан. Өө за за тийгээ. Тэгээд л үстэ үзэж байгаа юм шүү дээ. Йоо. Тэгэхээр яг бүх юм хийнэ үстэй. Бүх юм ааш. 4 цаг нацалт дээр. За одоо ингэхийн за эхлээд мэдчилгээгээ төвшүүлээ нөгөө захирал хэрэг. Сайн байцгаана уу гэдэг нэг гоё үг мөгөө яриад дараа захирлын нүрээл тэгэл. Тэгэл араас нь өөрөө юрэл мөрөлөө хэлээ явчих. Гүү тэгэж юрэл дүүс. Юрэл дүүс юм. Тэгэл тэгээд нөгөө ширээний дараа тань. Аа тэр мэр гэдэг нөгөө хотлоо өн баахан ширээний дараа тань. Хотлоо. Тэгэл хэсэг штэ ер нь ганцаараа хөдлөгч штэ хотлоод байх. Эж одоо бол олон дуучтай хөдлөгч ингээл эхлүүллээ. Одоо энэ болдомолтой хүн өдрийг хараад байгаа. Аа гэж нэхлүүллээ. Тэр ирсэн байна гэж хамтлаг дуучтай аваад. Тэгээ сайхан амар ингээд цаана бид нартай мар мар гэдэг тайзны хараа. Тайзны арын өрөөнд гой сууж байгаа юм шиг. Аа. Би ч наа. Бүгмэн газар үзчихсэн үү? Хизүү арай шүү. Дууж буудаад. Дуулаа. Ян дан дим. Зохоогоо тий. Толом толом толом. Толом толуулна. Би ч таавар таалган ян дан дим зохиодог ус шүү. Кино таавар таалгаал. Солиор зэгдэг үз шүү дээ. Шинэ жилээр одоо кино таавар таарч байгаа одоо. Ястаа хогчлол гэж байна. Кино таалгаал, янз янзын мөсөн дээр мөнгө аваа тэр юу хадар гэж баглалдаг байсан шүү дээ. Нэгэн оюутан дэлгүүрээс бал худалдаж авсан байна. Тэр ямар бол байсан бэ? За тэр ямар болсон? Оюутан дэлгүүрээс бал авсан тэр ямар болсон? Цэнхэр болсон. Биш. Оюутан дэлгүүрээс бал худалдаж авсан. Оюутан хүн дэлгүүр рүү ороод бал худалдаж авсан тэр ямар бал байсан бэ? Пиар мэл. Гүт зүгэл би бичтэй бал утсан юм шиг. Бас баланд осог өөр юм байна даа.
Чи зүгээр хариулчих ямар нэг. Хариулчих ямар ч зүйл хариулчих. Гэж ингэж л би ингэж цаг иддэг байсан. Үтсээр болгоо. Тэгж л гарч ирж байсан юм уу? Тэр чинь буцаад амар туршлаг болсон байх. Тэр туршлаг маш их туршлаг бол хүмүүсийг яаж залдиж хөгжөөх үү? Яаж одоо босгож ирэх үү, тий? Худлаа өнө шүлэг мүлэг уншиж тэгэхгүй зүгээр өрхө өрхөн тэгэл. Тэгэл явдаг юм байна. Өрөн залд өрөн. Гэхдээ яг хөө тэр чинь нэг юу байна? Одоо чинь нэг шинэ жилийн хөтлөлт аливаа нэг хөтлөлт чинь тэр үе тийм байсан байхгүй. Хөтлөгч нь ингээ заавал хөгжөөх хэвээр. Ястаа гэж заавал ингээ хэвээр. Одоо чи ингээ юм. Одоо гайгүй болцсон байх. Хөтлөгч нь тустаа. Холоон наадмын тустай бүгдийн тустай хамт дуусна хангалттай ариун тийм байгуулгын өөрсдийнх нь юмнууд нь тустай гэдэг бүх юм дээр тэгээд тийм нөгөө сүүлийн үед нөгөө байгуулгууд заавал юм зангиатай гоёлоо уустай ширээний арт суухгүй ингээд ажил дээрээ ч гэдэг юм ингээд янз янзын шинжлэх ухааныг сонгож шүү дээ тэр нь бол гоё болцсон л доо одоо хамаа гоё болцсон гоё тийм шоу утгаараа хэзээ үеийн хэзээ үеийн хэзээ замын тулд хон компаниуд гоё гала концерт тавьчих гоё тийм үү яг түр түр амар амин шинэ болчих гоё юм Манайч гоё гэхдээ гоё баярч чаддаг арт юм шүү. Тэр бас гоё тийм. Байнгын баяр ба шүү. Одоо бас ингэ хөрм найр ингээл. Би ч одоо ингээл хөрмтэй явсаар гол шинжил рүү залгасан шүү. Сайхан тарлцаач одоо урд нь тарлаа. Тийм. Хөрмд гэхдээ гоё тийм ингээд нэг юм шинэ амьдрал босч байгаа шинэ гар голомтой болж бүх энерги нь гоё. Тэрэн дээр очиход хэвээр алдаагүй магтаал хайрлан гэдэг бол амар хариуцлага шүү. Хөрм чинь бас аюултай байхгүй. Хариуцлага алдаа гарах ирэхгүй. А шинжил бол яах вэ? Жил болгон байгууллагууд нь яаж гэдэг буруу зүрх хэлчихэд бас ойлгодог. Хоримчин сте буруу нэр хэлж болохгүй, нутаг осын буруу хэлж болохгүй, аав ээжийн буруу хэлж болохгүй их аюултай. Түгэн тэйж дөхөө тэгэхэд маш сайн судлах хэрэгтэй байхгүй. Аав ээж чинь амьд цэрүүн биз дээ. Аа. Аав ээж чинь бас салсан сарнисны биш үст дээ, тэ? Тэгсэн бол тэрийг хэл бичүүлдэг байхгүй. Хойд автайгаа юм уу? Тэрний тэр гэдэг овг нь болохоор яг жинхэнэ аваараа яваад байдаг. Гарч ирээд хөрм нээж байгаа хүн өөр хүн байгаад байдаг. Тэр нь хой таавна. Гэхдээ хүмүүсийн юм байдаг аахгүй. Тэгээ тэрний сайн яг за тэрний хүн боловч одоо өсгсөн аав нь тэр шүү гэдэг нэр усын сайн тогтоож чэжилж авахгүй бол бас болдог аахгүй. Хөрм. Ер нь бас их. Тэр нюанстай шүү тий. Ер нь хариуцлага шаардсан. Тэр нөгөө яа наадгаж яагаад мэдсэн гэхээр өнгөрсөн жил маань нээж хөрм болсон юм. Тэсч нөгөө хөрм дээр ч нөгөө хоёр хөтлөгчөөр зочтой танилцуулга явасан чинь нөгөө Хоёр хөтлөгчтэй нэг нэр бичиж өгсөн нэрнээсээ өөрөөр суулгачихсан. Өөр суулт нь өөр болчих. Тэг бүр алсан тийм бүр. Яг тэгнэ. Би ч наавынх нь найз майз бол таараа. Тэг манаас ирээч аавынх нь найз нар майз нар бол арай залуух найзууд үгүй. Найз их хөрмөн дээр очсон. Яг тэгнэ тэгнэ. Тийм болсон. Тэгэхээр зэн жоохон. Тэг танилцуулгыг яг таньдаг мэддэг хүн өөрөө л хийх хэрэгтэй байхгүй юу? Хөтлөгчд юугаа таньдаг? Танихгүй шүү. Ойлт. Тэр нөгөө танилцуулга гэснээр нөгөө эдгэр одоо нэг юу гэдэг чинь нэг дугаар гэдэг чинь тийм. За энэ маань бол одоо эмхтэй уу юм байгаа маань гэдэг нь хамаа намбараг уу юм ярээд гэдэг юм шиг. Гэхдээ тийм ээ хэцүү. Ер нь бол за одоо ч тос наа наа гоё болтой болчихжээ. Ер нь өөр болцоо одоо шал өөр. Чи бол гараад ерөөчөөр гараа явчихсан шүү дээ тийм ээ. Ерөөчөөл нэг хоёр дод болчаал гараа явчихсан. Тэ? А бу дуутагаа. А дуутагаа. Болно шүү дээ хүмүүс чи одоо нэг хүнээр хоёр ажил хийлгэн шүү дээ чи бас. Сайхан ерөөд үлдсэн. Ерөөдөө тавилаа. Би ч анх яагаад ер нь дуулсан гэхээр би зүгээр нэг авиастик монголчууд орсноо орчоо зүгээр ус ганц ерөөчөөл яваадсан баг. Гэсэн ч хүмүүс чинь дуулж чагараач юм өдөө. Тэгээ баахан хүний дуулах ажил гараад тэгээ өөрийн гэсэн дуутай болъё та гэдэг. Тэгээ зүгээр л дууган зохиосон чинь харин гайгүй хүн төрөөд тэгсэн чинь ахид тэнд нурамшаад ус дараагийн дуу гаргасаар ууд одоо баг цом гарах хэмжээнд болж байна юм болж байна. Тодхом ярих. Ой үгүй харин зөндөө болсон. Зөндөө болсон. Зөндөө болсон клип юм лээ. Одоо цом болсон баг. Баг болчихжээ лээ тий. Одоо гаргаач тий. Одоо гарган да одоо 24 онд санаа байна. Усны болсон нэг тоглолт моол гэс бодж л байна. Тэгээ юу болох нь вэ? Тийм ээ тийм. Бодж л. Тэгээ тэгээ бодохгүй тийм зөв зөв. Ер нь бодж л хүн чамаа сонсч ивэл хүн чамаа яаж ивэл тэгээ тэрийг бүгдийг хийж л авах хэрэгтэй. Чи хүмүүсүүд одоо яаж ийн гэсэн үг шүү дээ. Одоо тэр хүлээлт нь байна гэсэн үг шүү дээ. Тий юу яана нөгөө нэг манай үзэгчид чинь нөгөө зарим дээр хэлсэн тийм зарим мэдж байгаа мэдхгүй юм. Тэгэхээр мэдхгүй хүмүүс ер нь
яг ямар юрэлийн тухай яриад байгааг гэдэг гоо яг нэвтрүүлгийн төгсгөлд яаж шууд заяа. Тэг тэг. Тэрнэр яг ер нь яг ямар юрэлийн тухай яриад байгаа вэ энэ хүмүүс гэдэг юм аа гэдэг. Гэдэг юм аа. Нэг тайлбар бол. Тэг яг зарим нэг юрэлсээр бас дургуулд байдсан юм шиг байлаа ингээ жоохон уламжлалын алдаг дуулс. Жоохон маасруулж зааварлуулж байгаа гэж танил болгож шүү дээ яг. Тий, энтертайнмент арай нэг залуучуудад ойлгомжтой болгож л байгаа юм л да. Халуун юм заавал нөгөө орчин үеийн ингэж орж иж хутгалдаж ингэж засарч явдаг энэ зам. Тэгээгүй л яг одоогийн бидний энэ ерөөлийн үгийг 1200 он тэгж ярьдаггүй л байсан байлгүй дээ. Тий, өөр л байсан байх таараа шүү дээ. Тий. Чи бага юмдаа бас зохицуулахгүй бол нөгөөлнэг хаа байсан шал Улаанбаатар тулж байгаа хөрм нэрэн дээр тэр адуу нь юм бэ, тэр нь юм бэ, уул ус гэж ингэж гарч байгаа юм байхгүй тийм ээ дээ. Тэр чинь замын төгжрөл юм байна. Гадаа машины зогсоолн давчих байна. Тэгэл ингээл би яг тэгжил явдаг хөөхгүй. Тэр зүг зүг тэр чинь байгаан дээр очсон. Тэ энэ ресторан чинь ийм сайхан ресторан сонгосон байна. Ингээд ингээд ингэсэн гизэл явж байгаа хүн ойлгож байгаа болохоос. Тэ тэ. iPhone 15-ын бүх загварууд ирсэн байна. Таачд юм баха уц гацаад ирсэн юм. Урдчлага хамгийн баг. Өөр газруудаас үнэн хямд. Тэгээ зээлийн хувьд баг гэлөө. iPhone 15 урдчлагаагүй боллоо. Утас 7575 3535. За манайхаа нөгөө PC Mall юу вэ гэвэл уус тав хүн бүгд ээлх. Дээрэс нь PC Mall бүх төрлийн гар ус бүгд ээлх урдчлагаагүй болсон гэдэг бас хэлээд таатай байна. Тэгээд iPhone, Samsung, Huawei бүгд ямар ч урдчлагаагүй болсон. Дээрэс нь өнөөдөр бид нөгөө урдан зөндөл ясан да. Samsung Galaxy Ultra чил мэдээ. S23 тий. Ultra. Тэгээд S23 ч юм болохоор нэг хамгийн камер нь бол угаасаа энүүдийн хамгийн том одоо супер камер тооцсон шүү дээ. Тэрэс нь Samsung-ийн S23 Ultra бол одоо хамгийн сүүлийн үүс тий. Тийм болохоор ер нь бол Android утсандаа бол энэ бол хамгийн одоо топ утсан шүү дээ. Ямар үнэтэй баг? А хөрх үнтэй. Хөрх үнийг мэдгүй. Хөрх үнтэй. Яг яс мэдгүй бодлоо ярьчул тий. Бас бодлоо ярьж байхгүй байна. Тий, энэ ч бас хөрх үнтэй шүү дээ. Гэхдээ ганцхан нь эс биш. А зүгрийн гуцнууд нь арай хямдхан байдаг байхгүй. Эс зүгрийн үнтэй. А дээрээс А гэдэг унтах А гэхээр арай хямдхан болоо. Арай хямдхан тий. Гэхдээ эс гэхээр л тэгэл явчих юм байна. Эс бол ерөөс энэ эс 23 ч хамгийн үнэтэй утсан аргагүй л дээ. Хамгийн үнэтэй үчин жилтэй тавьчаа. Хамгийн одоо супер одоо камертай. Энэ бол урсгалгүй байгаа юм байна тий. Урсгал чип дээ. Дээрээс нь энэ утсыг авна шүү дээ. Тэгвэл дахиад энэ A4 гэдэг утсан бэлэг нүг. Оо, энэ бэлэг байхгүй юу? Наадхан ч бэлэг нэг. Энийн бэлэг нэг утс байхгүй юу? Оо, nice. Тэр нэг хүн хоёр утстай. Хоёр утсан. Энийг аа утсавлаа. Хүн өглөө. Ээж утсавлаа охин өглөө. Эсвэл энэний оронд хүн утстай бол шууд нэг бац хоёр гэж чигчүүл очиж. Очиж юм амжаа. Ингээ солид өөрөө юу гэдэг. Энэ ч өөрөө юм гоё болсон. Тэгэхээр ер нь электрон бараг ганцхан PC Mall-аас тав хүн болчих жоо гэдэг юм зүйл байна. Ягагт бол 21 аймагт те бүх сүлжээтэй хамгийн том сэтгэлгэн барааны эхлэлгүүр биш юм. Аа зөв. Тийм, тийм нэг одоо шинэ жил болно. Шинэ жил болохоор чинь та хоёр чинь нөгөө манай бааж чинь нөгөө чиний хэлсэн шүү дээ. Нэг газар ингээд оройж байгаа хөдөлж байгаагаар патататат гэдэг. 20 газар орчоо гэдэг хамтлагийн юм багхгүй. Тэр учраас миний нэг тархлаагаад юм байна. Ээ, тийм тийм. Тэ нэг юм. Сөхөө бас одоо нөгөө шинэ жилийн үсгээ их юм хунчиртаа цэнийг тэрний ер нь хунч чинь хамгийн сайн гэсэн шүү дээ. Ингээд багцаар наваад ингээд яг шинэ жилийн ингээд хэрэглээд өдөрт нэг хэрэглээ явах юм бол наач нэрээ юм шүү. Энэ вакцинда хэд явах вэ? Цэндэд бити юм мэдгүй. Чи ч юу нэг аягүй сонсоны юм асуу. Нэри наад утас чи ямар наад нэри ширээ асуу. Наад утас чи ямар дотроо хийдий наа чи саалцдаг хайсанд хийдий гэдэг. Тэгээ хараад өө энэ хийдий энэ дотроо. Чи энэ асуултыг асууж магадгүй гэд би нэг юм харчих юм. Хэдэн миллиметр юм болов? Оо энэ 10 шиг юм байна. Хэдэн миллиметр? 3-ыг авах бол юу очих нь шүү. Яг нэг 10 байхад бас яг хөрх яачих юм байна те. Эм чи аягүй гоё явчихсан байна. За сэник Үгүй ээ гол нь дахтай юм чинь ер нь тархлаа сайжруул. Голын юм дүүрч байгаа шүү. Энэ хараа нөгөө энэ юу хад энэ хунчир гэдэг ургамлын чинь нөгөө сая тэр нэг лодогийн юм дээр бас явж ирсэн юм аа. Нэг юм нөгөө ургамал судлаачаас дэлхийг сүрүүлээд 3 ургамал авч гэвэл юуг нь амжилтдаг вэ гэсэн чинь нэг хунчир гэж хэлсэн шүү. Тэ. Тэгэхээр нөгөө одоо энэ чинь солонгосод нөгөө хүн орхоо гэдэг шиг манай Монголын адилхан юм болоод байна. Тийм. Юу ихгүй. Ста нөгөө бурхны бэлэг багхгүй. За тэгээд нөгөө яг манаа нөгөө нэвтрүүлгийн бас үндсэн нэг юм уу гэдэг чинь бид чинь мэднэ шүү дээ. БВ гэдэг нэг юм юу гэдэг багхгүй. Бааш оож замлаа. БВ эсвэл үү? Тийм БВ эсвэл. Гэр хүмүүсээр захиал гэсэн чинь хамаагүй тийм яриваач. Гүүгөө яриг хамаагүй. Энэ чи танхаа юм чи танхаа л багхгүй байхгүй тийм. Ер нь бол нөгөө нэг ингэхгүй зүгээр. Гэр бүл гэдэг бол хамгийн нэнт зүйл. Гэр бүл рүү л алдахгүй тийм. Ерөөс алдахгүй. 20 чи гэр бүлдлээ боллоо. 27-наас хүртэл гэдэж байгаа. Эх хүү эргчүүлээд дураараа явуулсан асуу. Бүр гэр бүл залхах нь штэ. Тэгээч нэг. Бэбэгээс залхах нь штэ. За үгүй ээ. Авгаа ойгээл авсан штэ.
Яг зөв. Одоо яг одоогоо ярьж байгаа. Одоо ингэж байх юм бол ганцаараа бутхгүй маань үстэ тий. Гөө тэгсэмээ тэгсэн. Тэг биш одоо арай хөшөрөх гээд юм гэлс аваа гэдэг. Тий яши тийм амх гэлс гаваа гараад ичих юм ааш. Гөө би чинь хонхны өрийн зохион байдаг байсан гэсэн штэ. Тий. Хонхны өрийн зохион байгуулаа баах охтуудтай сэтгүүлч ангийн юу ягаад хонхны өрийн ягаад за танай тэр амралтанд очин тийм автобусын суун Чингис ресторан орно морно гэх тэгсэн чинь амралтанд нэг хогийн юм дорчихжээ. Өөдөж бөө хэлээ. Мөнгөө уцааж аа. Тэ одоо гүй одоо яах вэ нэ тэр мөнгөний үрээ айтсан юм чи яах вэ шодсон мөнгө уцааж өгсөн ч байхгүй юм чи тэр нэр бас ширүүн байсан юм уцааж өгсөн ч байхгүй юм чи өш тэгээ юу та нар юу гоё хэдүүлээ гоё юу караоке тэгээд тэ караоке одоо нэг хэл ам хийгээд зэн өхтүүдийн дарж байгаа шүү усна дуурхнуулаад усна арай мөнгөний өхгүй байх талаас нь л за Тэгээ тэгж явж байгаа техниктэйгээ танилцсан байхгүй юу? Оо чи чи баг өрөнд өрөндөө баг. Тэг, ер нь бол тэгэл хил ам дарах гэж явж байгаа бол тэгээ чи юм тэгэл одоо юм танилцаа, юм дэжгүй санаатай ер нь суяас ярьж суя. Амар мэрэ тэгэрэг чи одоо. Яс лс мөг жоор фогжгүй юм бичээ. Яг тэг 3 жил болсон юм аа. Тэг 3 жил бол заа бас хам техниктэйгээ хам дараа манай эхнээс чи жирэмсэн байж надтай хамт сонхны өөр юм тараалцаа яваад байгаа юм аа бас. Аа бас хамттай тийм хамттай бас 3 жил хамт байсан юм байна тийм 3 жил бас явсан. Тэгэл яшиг яшиг гэсэн юм уу? Тэгээ 3 жил ба хооронд чинь бас нэг 2 3 охин байсан юм аа. Тэгээд юу солиороод байна? Тэр хооронд тэр яг зэрэгэл ууцхгүй юм. Сонголт өгөхгүй. За энэ нарай энэ хутлаа энэ юм байна. Тэгсээр ба тунж үлдсэн юм баг. Аа гал тунж үлдсэн ганц. За энэ хүн ер нь хань болох юм. Тэгээ чи тунж үлдсэн зэрэг 2 3 охинд ууцх гэдэг чи одоо мэдчих юм уу? Мэдчих. Ани осли устгаж чим амча. А? Тэр үе чинь байж тэ нөө Facebook мөг байхгүй н хай тав дөнгөж гарцсан. Тий. Өлөгтэй чай таваар яасан юм гогтуудтай найз мэз болчихсон. Өлөгтэй дүр алгуулхул гэж дуусаа. Тий байх болчихсон юм тий. Өөрсдөө лаглаг хадгалсан байсан чинь тэгэл байхгүй. Утсаа утга байхгүй. Тэр ч тэгэхгүй. Хөш хөш. Наач ч тэгэхгүй. Юу гэж хадгалдаг гэсэн бэ? Аа тэгэл гоё штэ нэр DJ эдэр гэж. Тэгээд өөрөө төрөө маяг чадварлахгүй шүү дээ. Тэгээд хийжээс нэг. Слесэр блесэр гэсэн. Тэгээд судлаа бас уулахтайгаа жоох ойрхон бас судлаа өнө. Дуу чинь тэр мэр өдрөг. Тэгээд мэдээ дуу чинь хэний арилгаад байна вэ? Тэгээд баахгүй болчихсон юм байна. Яг дуу чинь ингээд хайлт юу ч аах. За зүг. Тэгж байв. Яс янз зүйл нэг тэмдэлдэг юм шиг. Тий, байд юм байд байсан. Цагтлагаан чигээ төсөх. Цагтлагаан чинь 3 цагт уулзсан та гэдэг. Мэс. Цагтлагаан чинь байж ч. Цагтлагаан чинь чиний 3 цагт уулзсан та гэдэг. Тий. Нэр янз бүр бичдэг байха тий. Бичлээ. Тэгээ яах вэ? За энэ хүн л яг миний хань болох юм аа. Тэгэл чи өөрийнхөө юугаар болсон юм биш тэр үү чи. Бүх номерууд устгачих чинь чанд үлдсэн биш тэр юм бүр. Бас тэр чинь өөрийн тэмцэл байна. Тэмцэл байна тий. Хичээ зүтгэл байна. Байлгүй. Тэр хараад чи чинь тэгээд ингээд альва нэг юм гэрбэл за гэрбэл болгон янз бүр нийлэн. Чи чинь бүр тэр их тэмцлийн үр дүнд олцсон гэхээр тэр хүртэл тэгэж бужигнуулж явсан байна шүү дээ. Аа бужигнуулах нь ч бас яах вэ? Гайгүй гайгүй шүү дээ би чинь тэгэж гайгүй. Баранд л их амдирж байсан дөө ер нь биш. Одоо гэхдээ зэрэг 4 5 хонто явах чинь бужигнуулсан дор шүү дээ. Бужигнуулсан даа л дор шүү дээ. Зэрнээс зүг бужигнаалаагүй гэж ярих юм бол буруу тааш юу чи. Олон үлдсэн. Бужигнаад байх юм байна. Бужигнаадаг юм уу гэдэг чи бужигнуулдаг гэсэн үг шүү дээ. 4 5-аар нэг их аль нь вэ гэдээ байгаад чи бужигнжил гэсэн үг шүү дээ. Чи бод 7 хоног өдөр л байгаа чим 7 хоногт. Чи бужигдгаар чи 4 5-аар чи яаж нэг нэгэнд нь уулзсан юм бэ гэдэг чи. Гүү одоо мэдхгүй би одоо нэг тэгж бодоагүй бах юм ямар сайн. Тэгэхээр тэр чин сүхэгийн үсэн бужигнааны хажууд юу ч шүү дээ. Тэр бол гайгүй байна гэдэг чи. Тэгэхээр тэрнээс амар байдаг байх юм тий. Оо оо. Би тэгээ бодлоо. Яачлаа шүү дээ. Би нэг буруу ярьчихлаа шүү дээ. Бужигнуулд нэг гэдэг нь энэ өөрөөр бодчихгүй. Аа тэрнээс амар бужигнуулд бужигнуулд ч амар үгүй юм уу? Мэдхгүй өөрөөр л бодчихлаа. Тэгээд үгүй зэрэг гэдэг байж байгаа нэг газар таарах юм гэйгүй ярьдаг гэдэг юм шүү дээ. Оо би бол таард маархаар тэгж явдггүй байсан байхгүй юу? Аа дандаа нууцсаар юм байна те. Зүгээр гэр мэрт нь очих те. Зүгээр байрных нь гадаа очих. Тэгж л муу санаалж явна өхөөс тэгж. Тэнд дуулзын энд дуулзын гэхгүй шүү дээ. Аа бас муу санаа бас. Зүгээр гэрийнхэн гадаа мадаа ч юм уу те. Хүн амтай харахгүй газар те. Тийм байгаар л явна. Чи нар багас юм санаа сонсъё. Аа гэхдээ нараа охтод дэлхэд те.
гадуур явахгүй зөвхөн чамд гэртээ ч ирж уулзаад байвал нота тийм нота минь тийм батны юм байна батны юм байна оо тэгэхээр чи дээ нэг л гэдэг мөнгө төрөө авахгүй бол гадуур уулзах гэхээр бас дайл цайлах юмгүй дээ л тэгжсэн байхгүй одоо бол харцангууд боломж байгаа шүү дээ тийм бижиж одоо гэрт уулзах нэг бол аюултай байхгүй аль болох нууцаар уулзах бол аюултай аюултай дээ орно гэсэн аюултай тэр үед бол бас мөнгө төрөө тэр мөнгө төрөө муу байсан явган нутгийн машин хөөсөн юм чи бичи тэгэл яг нэг юм алхсаар бол гэр их надад очивол тэгэл гэхдээ бас юу вэ те бас хичээл зүтгэл бай те байлгүй яхаа бас Баймаа. Тэгээ ерөөхдөө за манай энэ ихнэр чи Хөвсгөл аймаг их багхгүй. Тэгээ ер нь бас хотын охтуудын өнгөнд тоортаад юм дими юм байна гэдэг. Ер нь өдөний охин зүгээр юм байна. Агаал аа бичиж өгд. Бүр болохгүй л гоо таас утсан юм шиг байх юм даа. Оо оо ер нь бол ер нь хамгийн харцуулна шүү дээ. Тийм ээ. Хэцэгдэж байгаа юм чинь. Чамд бол одоо хотынхан бол жоохон юу гадаг байна. Гинт ингээд машин онцгой тэр өгөө годддаг гэсэн. Юу ч ажил хийдэг юм шиг байна. Гэт нэг юм шидэг юм шиг. Үгүй ээ. Тэр чи юу болоод байна гэж. Ашиг хийгээд байгаа юм байхгүй. Гэт маш яваад. Гэт лаг утас барьж мэрэй аа. Тэгэл би айж байгаа юм. А тэгвэл айна. Тэг би айж байгаа. Батны тий. Тий. За энэ нота юм байна. Зүгээр бац нэг хүн байгаад байна тий. Цан тий. Амж өгдөг хүн байна. Амж өгдөг тийм оо ах нар байна л да. Байна тий. Зүгээр жигээр машин тоочдаг гэж байгаа юм. Лаг машин онцгой тэр явж байсан юм. Тэр үед чи юу машин чинь сте? Үнтэй байсан шүү дээ. Амар байгаа шүү дээ. Тэ? Чи машин аваагүй гэсэн нөгөө чи машин тоочдог. 20 брүс нүрс ч одоо хэд байсан? 20 биш эх чи 10 брүс онцгой явжсэн. Зүгээр жигээр машин толцсон юм. Тэ зүг зүгээр ажилгүй байсан хүн цаана. Ой. Өөртөө сайн хийсэн. Аав ээж наад авчихсан байж болохгүй л гэдэг. Тэр мэдэнтэй би аав ээж. Боломжгүйгээр мэдээд байгаа юм. Тий аав ээж мэдтэй гэж өднөд байгаа юм л да. Тий хүнд ямар ваа нэг юм байдлаар машинтай болох. Азын суглаа болоо юу? За тий азын суглаа чарай юу. Тийм ч азтай болгож хүчтэй гэж. Тэгэл юм санам болоо. За за. Энэ хэр ноотой юм бэ? Тэгэл энэ хүнд ирж эхэлж байгаа юм шиг л юу? Тий зүр зүр зүгэл машин тусыг бол бас нэгэн том ажил хийсэн юм. Нэгэн сайн ажилсан юм. Харин сайн ажилсан байх гад юм. Нис хайчих. Тэр машинд нь сууж мууж яваад яасан ингэ хараад байгаа юм аа. Тэ бас. Тэ асуус нь яаж авчих вэ? Яаж гэлтэй юм штэ. Тэгэл чимээ хөх шиг юм тэгээд нэг удаа машинаар нь хөргүүлсэн юм аа. Өөдөс чи тэр зүгээр чи найзынхаа машин, архивынхаа машин юм тэр. Яг машинтай болцсон гэвэл яалт өөрө хэлж байгаа юм чи тэг. Би машинтай болцсон гэдэг үү? Тэ. Тэгэхээр нөгөө чи ч одоо л найз дээдгүү дээ хэлж чадахгүй лээ. Тэ ч штэ одоо хүний ямар одоо. Сайн ажиллаж гэж хэлэх бас хэцүү тэ. Тэр яг хоёр дахь хөрх охин л байсан юм л да. Тэгээд одоо тэгэхээр сайн ажиллаж ээ. Ноотал да. Би тэгээ энэ ноотал хийдэг. Ноотал. Ноотал. Маш ноотч дээ. Ноотал байсан да гэж. Тэр охин дахиад таардуу. Машин сайжилсан байна. Ястаа тэр ахид ястаа таараг. Таагүй. Одоо намайг бодвол дээ сошиаллаар харддаг байгаа та. Яа хажилаа байх та. Харж байгаа байх та. Энд хөр нэг урлагийн юм болно гэж яваад идэг гэсэн нэг юм хөрсөн хэлэндээ хөрждэй гэж боддог байдаг. Боддог байх та. Нэрээ урлагийн юм болно гэж бодож явдаг гэснээр. Би чи эднэр тавиа танилцал. Би одоо 2 жилийн дараа ад болно гэж тэгээд идэг гэсэн шээ. Хүчиж яад болно гэсэн яваа. Тэр 10 жилийн дараа ад нэг юм яа. Арай нэг хүн тэндэг болоод нэр гоё ягаад одоо болохгүй тоотын танилцвал тийм яг нэг юм хэлсэндээ хүрсэн би хэлсэн шүү өтөр. Тэдний гэсэн зүг зүгэрж яваад бас тийм. Өстой ээж аав чинь өстой бас нүдэн ширгэл харсан багтаа тийм. Оо ээж аав гоо ээж аав чинь бас зүгээр нөө нэг дээр үхээр сэтгээд адар сэр өдр шиг аргачин болом болоо өтөр. Гүү одоо ши урлаг өөрөө. Тийм Монголын яг дээр үн тэр чанга байсан багш. Гүү тэр урлаг би бол яг үндэ бас нэг айгүй их тийм нийгмийнхний юм бодод яг нэр гэсэн амар харамсдаг шүү дээ. Тэр гой гой яриастай үсээ яг төрцөн амиас болсон баахгүй архинд ороо. Чигээр бүдгэн архинд орох. Яг тэгж айгаадсан баахгүй манай аав ээж. Тэ чигтээ өөр ямар ч арга байхгүй мэлээ л дээ. Баярлаа. Таа бол гэдэг ингээд мөнгө баахгүй ганц л арх өгөө. Арх л. Тэгжээд архинд өөрөө сонсогчдын фэнүүд нь одоо те нэг шиг фэнүүд шүү дээ. Фэнүүд нөгөө сонсогчд нь өөрөө л үнийг архич юм бол гарсан баахгүй. Тэгсэн юм билээ. Тэр үл чигээ баярлаагаа мөнгө өгч болчихдоггүй. Мөнгө баахгүй. Тэ. Тэр үл яваа нийгмийн нийгмийн л гайш те ер нь нийгмийн хоо нийгмийн гайш те одоо болсон юм шүү те одоо юу одоо бол тайзны ардмад ингээд юм өндөр арх хэрэггүй шүүгээл тэгэл гараавчиж байгаа шүү арх хэрэг нь уухай болсон шүү юм
Одоо энэ уухгүй байл шүү. Одоо энэ хайг өгдөг юм байга мүү? Байхгүй шүү. Одоо энэ хөрм найрын дээр ч гэсэн өгт хайх уухгүй байл шүү. Тэгээд амар амар уухаа бол болцоо. Гэж байгаа л. За манай гоё сраа гэдэг энэ нөгөө Соёмб таврын 12 давхар драмын театрын ялц Соёмбыг мэддэг болцоо. Хамгийн өндөр тавар 30 32 давхар Исрай гэж ирсэн. Исрай дээр. Исрай. 32 давхрын 12 давхртан байрлах лаунж. Исрай гэдэг. Исрай. Исрай. Цаа уг нойрд нитэхгүй син заа да эдгэсэр харахгүй харагдчихлаа юм шиг. Цойвон гоошуур энүүд их чинь Монгол. Монгол. Ой ой. Юу янцтай. Танхаа өрөө чиг ороод ирэнгүү тэгэл ирсэн. Зориуд тэгж байгаа юм байна. Хүндэн тааруулаад шүү дээ. Тэгээд байна. Монголжи юм аягтай гэж л тэгж байгаа юм байна те. Чи ч уусаа л монголч юу шүү дээ. Чи өөртөө солонгосон шүү харилж. Тэр бол өөртөө дэми юм хөөж явсан явсан дээ. Би солонгос бас ойлгоо шүү. Солонгосоор би сая цагаан сараны солонгос тарч бас нэг худлаа тоглолт хийсэн шүү. Шигдаа мэгдэнт. Гурван шигдэн тоглосон бас. Шигдэн тоглосон. Яг амарч таард юм байлээ монголчууд. Тэгтний бас хөөрхөн дээлэг өмсч ирцгээгээд. Тэгээ бас ганцаараа. Манай хамт явах гэсэн хүмүүсийн виз гараагүй. За. Гэсэн тэр зохион байгуулсан уусууд нэг цаг 30 минутын тоглолт гээд зарлчих. Цаг 30 минут алуулсан шүү дээ. Бас гацсан юм. Юу нэг киногаан таалгаж байгаа юм чи тэ яах вэ? Тэгж нэг цагаа авч байгаа юм чи. Тэ цаг 30 минутсан. Эрэл ерөөлөн тавиад хүм болгон дээр ингээл ми гэж баахан яваал. Хоол ид. За. Хоол ид. Юу нээр хоол ийвч тэ. За. Тэ дэр ер нь чиний урд нэг энэ бол угаасаа нөгөө түрүү хэсэг. Крафт кола бол. Крафт кола. Япон кола гэдэг ба. Тэгээд энэ харин нэг Асахи. Фэйсбүүкээр нэг пост. Асахи чинь пи хийдэг байсан. Сүүлд ингэ кологоо цаагүй хүнтэй тун кампан баггүй. Бид одоо уншуулнаа. Крафт коло Асахи гэсэн баахгүй. Японы бүтээгдэхүүн. Энд чинь Япон бичгдээ. Кола гэдэг нэртэй. Аа нэг хүн зөрөө чинь. Танд өөрчн зөрөө баггүй. Аа мэдэм хийрсэн гэж тэгж байгаа юм. За хэд хоол идэхгүй. Зя. Би өөр үсэг кол гэж юм дандаа кол утвал. Аа зөв. Хүн тэний сусан суснаар гэж үнэн шүү. Яг яасан юм. Одоо цайтай уудаг юм дандаа цай. Тий. Кол дуугаар утсан сурцсан яг нэг кол. Яа та сурц. Тэгээд тэр бүр явсаар гол уусах юм шиг. Юм бүр алж ин да бач. Яа би одоо наадах чи идмэрг байна. Яа хоош уурчгэл байж байна. Маш гоё яж байна. Шаа нуч яах гээд. Аа үгүй чи. Дараагийн нэг халам цай өрөө шиг арх тарс өчрөг өгөөд өгөх юм болов уу гэж бас айгаасан гүү юм байна тий. Манайх ч юм манай ч юм тийм онцлог байна. А тийм байна. Тэгээ манайх ч юм сайхан пив гоё сайхан өгч чи тэгээ ундаа ундаа. Халам цай өрөө гэдэг чи угаасаа нэг хүний халааж байгаа хэрүүлэх зорилготой юм чи тий. Бид нар юусэ нэг халаг байгаа дэр нэрвэж байгаа. Аа яг зүгээр тийм байна. Яг оргоор нь ярилд юм байна. Шүү. Үнсэт хай гоё шүү. Аа түү ярьд үгүй юм билээ. Гоё шүү бас тий. Хүмүүсөө. Би ч орсон шүү бас. Орсон уу? Орсон уу? Чи зөв халсан уу? Хэр ууж ийжсэн? Хэр уусан? Халсан шүү бичсэн. Гурав татал халсан. Би ч халуулгүй байсан да. Гурав татал. Халаач манай дээр орсон шүү. Бас өөр орсон юм уу тий? Өөр орсон. Бид нар бас тийж байгаа бас нэг халуун цай ирэнгэр нэг орно алцсан байна. Урд бол авцсан л байгаа. Урд авцсан л байгаа. Бааж орно л гэдэг. Би тэд уудгүй би орохор болохгүй. Тэгэд хойгоо ялт тоохгүй тий. Огт тоохгүй. Тэгээд хойгоо ялт хоёр л одоо. Тэгж бодгоо. Тэгж. Би уухгүй шүү дээ тий. Хойгоо ялт хоёр л тэгээд одоо уух бах та. Багийн ажиллагаа шүү дээ багаараа. Юу дандаа. Нэг нь уудгүй байсан нөгөөдөл нь хоол юм. Нүгч наа. Хаан чинь тэгээд уусна уугаагүй цогтой юм шиг ярьчих дээ уусан. Энд тийм дээ. Тий. Нүус уугаагүй нүний ажиллах шүү дээ би. Ой юм дээ. Мхм. Тийм. Махтах юм дээ. Чи болгарыг тарганы эх орн гэж мэдв үү? Жинхэнэ болгар йогурт Балка. Охтуудаа зэрэг ууцсан болсон гэл хүмүүс янз бүрээр хүлээж авах. Гэхдээ зүгээр надад бол нэг юм. Би ч сэнийг өмнө хэлчихлээс. Би хүүгээ бол олонтаа нөхөрлж хагаад сайнтай суу гэж зүүүлнэ. Тэ угаасаа хэлчихсэн шүү дээ. Би ч яг л тэр чинь сайн мөг таньжиж тэ. Тэ тэр чинь. Ганцхан үнтэй шүү тарангуудаа суунад гэж үү ахав дээ тэр чинь. Уудсан шүү дээ. Уудсан шүү дээ. Тэр нь агаж ярилцсан нь хөөрөлт. Албаас суучаагүй юм чи тэ. Тэ суучаагүй дэр чинь зүгээр уулд үерхээд сүүд болоогүй. Уулзаал явж байгаа байхгүй. Хоос ч аав чаа. Бажиг уурд авчих. Тэ ч юу юм бэ? Гэсэн болохоос нэг олон бужигнуулсан бол гэж шүүхгүй.
Бужигнсэн гэхээр би бас яагаад байгаа. Жохон айцнаа. Тий. Бужигнуулаа зүйл болоод байгаа юм бол байгаагүй шүү дээ. Зүгээр. Яг хоо. Тий. Жохон. Жохон. Жохон бужигнсэнийг бол ойлгох. Тий. Ганс нэг таалагч жохонтойгоо л уулзсан багхгүй. Тий. Гэхдээ тий зүг шүү дээ. Тэр машинтаа болоод яхан гутнал гахаад гахаад. Тий. Тий. За энэ энэ ноотой шүү. Хамгийн түр яг сайн мэдж байгаа юм шүү дээ. Ингээд нотоод нотоод байсан. Тэр ноотой. Одоо урд бодгоод тий болох юм лээ. Тий одоо ч юм. Гэтэ гинт машинд ороод ирэх бас сочин тий. Тэгвэл шүү дээ чи. Угаасаа ингээд ажил төрөл хийгээд өвөл бас хүн чи ойлгож шүү дээ. Юу ч хийхгүй тий. Дүгдүгээр сайхан явж ирсэн чи арай. Тэр машин тэнгэрээс унаад ирэхгүй байх. Э? Сонио. Сонио. Энэ сонио биш үхэ. Одооны охтууд бол бааварж байгаа хөө тий. Одоо юу? Ут нутс барай яаж ч болоо. Одоо юу? Яач юу? Одоо машин шиг бол одоо машин шиг бол плюс байхаа байсан шүү дээ миний дээ. Плюс плюс байсан. Одоо дандаа том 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 машин одсон миний дээ. Тий, тий, харай мэрээр тий юу болж байгаа. Анзаад харай мэрээр шиг юм байгаа та. Тий, чи одоо бүр том том машин ярь базар байна. Миний дээ. Яг миний жоохон машин ярьж байна миний дээ. Одоо чи том машин руу орсон байл миний дээ. Аа яа. Хотод ирээд дуусаад байгаа гэсэн зэр машин уу танк гэл нэг хүн аваад дуусаад байгаа гэсэн шүү. Тараагаад авах шиг байна. Нэг хэсэг тэр юу уурай? Усаагаа. Нэг хэсэг тэр нөгөө нэг Infinity. Энд чи юу лээ? Миний. Infinity гэдэг машин ч гэсэн яг битээ яраарэ. Би надад чи. Бидэг юм шиг. Үгүй ээ, аюугаа нэр төрсөн. Тэр чинь нэр нь тэгэл байдаг юм шиг. Нөгөө Мурано гэдэг машин байдаг үсэн санаж байна. Тийм Мурано шүү дээ. Мурано тий. Бүгсний машин гэсэн. Юу ч юм. Тийм нэртэй утсан байсан шүү дээ. Тийм яг бүлгэсээр аваад өгсөн юм шиг. Хүмүүсүүд энэ юунд тийм нэртэй утсан. Тийм машин удаа зүгээр мөрөөдөөс огт зүгээр тэнд ороод хэд бүгдээд явгаа. Харин ч тийм. Нинэс нь болоод тэр сайн биш. Бүгсний машин махтай хат. Яа, нийгэмд тэгээд наач юм шимтэй. Нийгэм нэрлсэн юм ч одоо бид нэрлсэн юм шиг жоо. Бид нэрлсэн шүү дээ. Чи л нэрлсэн махтай. Үгүй ээ. Хойгоо ч мөрөө наваад. Тэгээ бас яаж авч байгаа ч боо юм ба шүү. Гэнт мөрөө наваад уу? Гэнт мөрөө наваад би ч хамшиг сты амар гахсан. Ажил хийгээгүй дээ. Хаа нэг чинь өнгөд. Хаа ямар их чинь өнгөд гэдэг. Наач бас эсэг хүснэ ч гэсэн байдгийг гэсэн шүү дээ. Байдаг баг уу? Одоо гой гой бид нэр бас яадаг байдаг үү дээ. Зүгүр ч жоош дотоод хамч. Зүгүр ч жоош болдог баг уу? Чи бол гайхаад байгаа бол бид ч бас гайхнаа тэр энэ чи. Тэгэхгүй гой шаа тээ. Гэтэл яг болж ивэл одоо тэ чадж байгаа хаалгадаа. Хоорондоо сайхан болоод чи бол бид манайд явна матаа бэ. Аа шүү дээ. Чадж байгаа нь хаалга. Энэ тест падах хэрэгтэй шүү дээ. Өг чадж байвал авч чадж байвал тийм биз. Ямар ч бод яг. Хүний дандэр юм да. За ба пажиалтын энэ төч хооллын хятад хооллын хэлдэр энэ хооллогийнхан маань хоолны төрлөө удахгүй нэмнэ гэжсэн. Тэгээд яг одоо миний гарт энэ яад юм? Наач энэ юу удахгүй? Халаглалаа. Би ингэ бэлдсэн. Маш ачааж шүү дээ. Тийм. Мантууд гахаад байна. Хятад хоолнуудыг бэлдсэн мантууд гахаад бэлэн. Тэгэл шууд 15-20 минут жигнэл. Халаглалаа. Жигнэл. Хэжид хийгээл болчих юм уу? Уу жигнэн. Жигнэн. А зүгээр халаах юм гэдэг үү? Жигнэн. Тийм. Жигнүүр. Жигнүүр бууз жигнүүр жигндэг жигнүүр төв. Уу жигнүүр дээр ч яг хүн шашимтай. Тэгвэл зүг бас тэгээд аяг тав магм тэгээл ингэ. Энэ яагаад ингэ юм хийх вэ? Нарийн юм асуугаад байна. Би тэгтээ пэйжэнд хийж идсэн шүү дээ. Болно шүү дээ. Пэйжэнд хийж болгоо. Би пэйжэнд болно шүү дээ. Бидгүй хийж болно. Пэйжэнд болно. Жигнүүр нөгөө мантууд гахаа байгаа шүү дээ. Тэр ч юм жигнүүр гой болно гэж байхгүй юу? Мантууд ч жигнүүр гой болно шүү дээ. Тэ? Тэгж хэлсэн байхгүй. Тэрнээс юу нь бол пэйжэнд хийж болно 15-20 минут. Тэгэд хамгийн гол амт нь яг хэд тоолны юу вэ? Яг адилхан. Яамч юм. Энэ зам бол юу нэлээ юу болсон? Явсан уу? Тэр нь болсон. Яг тэр нөгөө хүмүүс аялал хийхдээ аюул хамж яваад тэр компани нь одоо бүрэг үйлдвэр ингээд томсгоод одоо тий төрөл төрөл олгосоод хамгийн гол юм байхгүй амттай байхгүй хүн авахгүй аа тэгнь бид нар магад сурталчаач амттай бол улам ингээд хүмүүс авах байхгүй тий чи тий одоо бүх сүлжээгээ зэрэг чагаа шүү гэдгийг хэлмээр хамаа ихлээр бид нарт өөрсдөө ихлээр шүү амтсуулаад үтчихэж байгаа болохоор энэ айгүй амттайс энэ манай пицца дээр манай хамс энэ манай страй гэдэг ресторанны надаа энэ өвчүүтэй өвчүүний зууш энэ бүр гоё байгаа тий энэ цөөг бас гоё ч гоёртай байна гэдэг чинь Тэгвэл чон гоё юм байна. Хойш өрнө гоё юм байна. Стэнс тэ мэнэ. За, одоо зүгээр. Нөгөө нэг ингэж юм болгон төлөвлөгөөний дага болохгүй шүү дээ, тий. Аливаа нэг газар арга хэмжээндээр очно. Мэдээж шууд одоо ингэж
амьдрал гэдэг чинь гинтийн үчирлээр дүүрэн шүү дээ. Гинтийн гинт юмнууд ер нь сонь сонь юмнууд тохиолдож байгаа. Ингээд арга хэмжээнд дээр, хорим найрын дээр гоо тохиолдсон шүү дээ. Одоо тэгэл жишээлбэл эрэгтэй хүний нэртэй эмэгтэй захирал байгаа юм чинь. 80 тэр таныг өрөө гэсэн эмэгтэй гараад. Гэхмүүтийн тийм гараа шүү дээ. За тэгээд би ч юу бас юм аа бас нэг яг хөтлж байхдаа шинжилэл бас хөтлж байсан юм. Тэгээ би чинь зүрхээ хөтлж байгаа л нэг хүн болгонтэй зүрхээ ингээл тулгаж уусаар усагчиж. Нэг үсэн чинь согцсон байналаа. Яалт байхгүй бол. Нэг үсэн нэг хүн намайг алгадах шиг байсан. Яа бас хөө миний тэ одоо явж тус бол гэдэг хэвчээ. Тэгс баахан ингээл согцсон тэр нөө шинжилтийн дуусчаад байх чинь ингээл ахиж гарч юм уу хийж мэгээд. Тэр гоо хөтцөө. Тэгэл би тэрнээсээ ширүүлсэн арх огт амсгаа байсан шүү. 2015 он. Итсэн юм тий. Ичээд бүр амар ичээд юу вүлээ гэж. Баллаа ицсэн мэт тий. Баллаа мөхөхгүй тий шинжилээ. Тийм ээ тий. Мөг төргө автсан байгаа шүү. Уг нь ажил дууссан байж тэнэглээ тэрээр ингээд. Явсан уу. Тэр чинь байгуулгаараа хамт байх гэдэг юм дээр ингээд. Бужигнуулсан шүү. Одоо яг таарын хэл дээр бужигнуулсан чинь тэгж бужигнуулсан байхгүй. Бужиглаж бужиглээ. А тэрүүн яасан баг. Бужигласан байж таараа, гарж дуулсан байж таараа. Байнбайн дуулаад. Байнбайн дуулаад. Тэгэл хэлээ зураад дуулаадсан. Тий, тэгсэл байж таах гэдэг байхгүй. Төрүний миний ихтэй нөө бужигнуулах бол саний бужигнуулах ч өөр төрлийн бужигнуулалт ярьсан шүү. Гүү тэр бол нэг би тэрийг энэ бужигнсан гэж энэ бодохгүй байгаа юм да. Би чинь дараахан шүү дээ, дараахан байхгүй гайгүй. 5 хүнтэй дараахан. За тийм ээ. 5 бишээ, биш тэр чинь 3. Шудраг үнээс нь байлаа. Тий, 3. Гүү яг зүгээр зүгээр. Тий чи буруу биш байх шүү. Тий, байх л тий. Юу би яг л чи альбиасны боцоогүй юм чи яхам та хүнтэй уулзсан шүү дээ. Тэр чинь буруу тоохоо. Гэтэ тэрэн дээр нэг хүнтэй л уулзсан шүү дээ хүмүү. Тэр чинь нөгөө гэтэ нөгөө нэг олонтой нөхөрлөж гэж байгаа чинь олон хүнтэй зэрэг уулзаад ээ гэсэн үг биш шүү дээ. Гүү одоо мэдхгүй. Тухайн хүн өөрөө тэгэл яах вэ гэдэ. Заа нэг нэг уулзаа. Заа өнөөдөр тэрнтэй нэг уулзаа. Тийл гихвэлгүй л гэж бодоод байгаа шүү дээ. Гүү юм уу? Гүү арай тэггүй. Арайгүй юу? Арайгүй. Яг ихний нэг нэг ингэ нэг хитэн сар юм уу? Халуун дээрээ тийм. Халуун байдаг шүү дээ. Халуун хамгийн дөнгөж танилцж байгаа. Тэрүүд өөрөө харахгүй шүү дээ. Тэргээл хараа шүү дээ. Тэргээл хараа шүү дээ. Чи чинь ч 3 4 харцсан яваад байгаа байхгүй. Би тэгэхээр ноотой юм бол. Ноон тэр охин дэс чамд байсан юм шүү. Тэр ноон машинд байх юм шүү. Тэнгүүд өгөөд ч дургуур байдаг машиныг авцсан юм шүү. Энэ фод гар байна гэдэг. Чи юу дайрахтай шүү дайрлт хийхгүйсэн. Шууд эхлээднээс дайрлтдаг. Тэгээс нэг удаан мудаа уулздаг өдрүн чи уус чамаг нэг аль бисний биш өн гэж бодсон шүү. Магадгүй бас тэр магадгүй шуусан. Удаан тэгээд яг гад хүн мэддэггүй яваадсан байж магадгүй. Тэгээд бас тийм. Тэгээд гарч ирээл гинт нь яриа л гинт. Тэгээд бол бас тийм. Тэгсэн байх аа би бас тэгсэн байх магадaltaа. Манай нэг бид эдийн бүр оюутан цагийн явдал байхгүй. Ингээл нэг эмгтөчдөд танилцаал ингээл хамт ингээл шоудаал ингээл байхгүй. Бид нэг унтж унтж байгаа л үүрээр ингээл яг 6 7 өнгөрөө сэрдэх байхгүй. Тэгсэн чинь манай нэг залуу тэр охинд нэг найраал одоо ингээл хамт унтаал аавал унтсан байхгүй. Наа өглөө 7 цаг байл сэрдэх юм. Наа өглөө 7 цагийн сэрдэж дөнгөж гараад аваад ирсэн юм да. Өглөө 7 цаг шинжэнгөө Шинжэнгөө яах вэ? 7 цагт гараад авалж ирсэн юм да. Тэр амжилт олохгүй шүү дээ тийм үстэ. Тэр чинь нэг юм л чинь ер нь эмхтэн юм шүү дээ. Зоригтой их тул дуртад өгөх. Тийм байх тий. 7 цагт гараад авахаар яаж байх вэ? Одоо чи ядчих юм уу тийм байх тий. Тийм байх шүү дээ тий. Би чи ер нь зоригтой. Одоо л өнгөрчихсөн. Одоо одоо тийм байх өндрөгсөн үү? Тий ер нь бол зоригтой их тул эмхтэн дуртад өгөх. Тэр үнэ. Зөв зөв. Амар олон хүмүүс ингээд тэр чинь зоригч яхахгүй бол тэгэл алтчих шүү дээ. Зоргоод бүгдийг хийх хэрэгтэй байхгүй. Тийм л юм байна. Тэгвэл ингээд бодоол тэр сард нэг уулзаад, хоёр сард нэг уулзаад бол яалчгүй машин хавна л да. Тэгсэн юм байна. Өө тэгсэн юм. Ваа. Япон гол. Япон гол. Байчдын юм да. Эхнэртэй ер нь эхнэртэй гоо нэг ер нь айгүй тийм юу юу. Гоё ингээд гоё чөлөөтэй гоё байдгүй. Айгүй чөлөөтэй шүү дээ ер нь дээ. Ер нь базах талтай юу, базуулах талтай юу? Базуулах гээд байна аа ер нь базуу. Ер нь базна шүү намайг. Ер нь бацгаа. Бацах гээд байна. Баг гад байгаа гэдэг. Ер нь бацах гээд байгаа гэдэг. Ер нь бацах гээд байна. Сүүлд бацах гээд байна уу? Тэгээд байна.
Тэгээд аа. Чи юу нүүхгүй тэгээд бацах гадах нь нүүхгүй. Гэхдээ одоо тэгээд мэдтэх. Би чи юу дарах штэ тэгээд чаа. Нэг юм ярихгүй юу те. Одоо юу чи. За базаа гэвэж яхав. Эсвэл жоохон давраад дэш шүү гэж хэлэх үү яах вэ? Тэ бас яах вэ тэгээд. Одоо би ч тэгтээ баг уулзахгүй байна л да. Яаж вэ? Ажил ихтэй. Наа шинэ очихоор унтаж байна. Өглөө босоод ирэхээр яваад гүцэн. Ажилда. Ичтэй. Хэрүүлсэн нэг тогттой уулзахгүй. Тогттой уулзахгүй. Очихоор унтаж байна. Өглөө сэрэхээр явцсан. Тэр ч урлын үнийл бас нэг юм. Харин яг тэгээд байна. Ерөөсөө нэг тогттой уулзаж хоёр салж өөр амжих. Тэр дүрэн шүү. Бид нар ч одоо шүний амжилттай. Тэгээ унтаж байгаа хүний сэрэгээд үлдээ. Үлд болтол унтна. Тэг өдөр нэг 10-11 хүртэл унтаж шүү. 10-11 хүртэл унтаж байгаа юм чи. Тэгвэл тэр хүмүүс үуч чинь ажилтаа тэр ажилтаа яваад өнөөс хойш ингэ зөрөлдөөд байгаа хөөх. Хүүхдүүд хүмүүсд бол нэг мэдсэн чинь аягүй том болсон байдаг шүү дээ. Онтаад басаад онтаад басаад хүүхдүүд нэг мэдсэн чинь эсвэл гол явцсан байгаа юм чи. Эсвэл дөрцөн аа. Тэгээ дүнгийн захаа ааваа гэж хэлсэн чинь нэг мэдсэн чинь эсвэл дөрцөн байдаг шүү. Тэр юм шүү. Тэгээд байна аа. Тэ. За бааж чиний урд байгаа бүтээгдэхүүн юу нэ? Пригал юу нэ? Пригал. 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 Таашаа. Биш пергал юм уу? Пригал. Пергал юм тэ. Ташаал ханжанэ энэ нэг гэж штэ тий энэ яаж пергалч ингэж ин пергали энэ сүлийнх нь ийг нь хилдэм бол энэ нөгөө литв болохоор бас литвуд яг энийг юу гэж хилдэг юм бид нэг юм гайхсан ерөн шоколадуудыг бид мэдэн штэ оо бэлж шоколад ч гэдэм юм те оо тэнгууд энэ литв шоколад гэхэл энэ бүр 1952 оноос хийж ирсэн шоколад юм бэлээ 52 он чи одоо одоо ингээд хэдэн жилийн туршлагатай танай бодож үзэхгүй тийм үстэй тийм байна тарайд тэгэхээр тий 70 жилийн туршлага байна тэгэхээр энэ өөрөө тийм дотроо тийм ер нь литвтэй бол ер нь хамгийн алдартай бүтээгдэхүүн нэг юм байна л да нилийн юунд болцсон би сервис гуглдэр чааж үзлээ шууд хараад ирж ийлээ тийм бүтээгдэхүүн тэг литвчүүд мань бас ямархуу шоколад хийдгийг тав хүмүүс аа тэг одоо нэг шинэ жил болж байгаа тийм үстэй тэгэхээр бас дээрс энэ бүтээгдэхүүн бас байгаа энэ болгоо нөгөө үрэл үрэл гэдэг чинь ихтэй аалман тий энэ самар ер нь нөгөө хүний нөгөө юунд самар гэдэг гэдэг үг гэдэг шүү дээ. Самар сайн гэдэг. Тэгээ нөгөө ухаан нөгөө юунд оюун ухаан гэдэг шүү дээ. Наадамд ч ерөөсөн хүний биед хамгийн сайн самар гэдэг шүү. Самарнаас одоо юу гараа хамгийн сайн нь одоо наадамд юм байл шүү. Тэгэхээр ааламд гэдэг самар өөрөө ааламдтай юм үрэл. А дээрэс нь энэ пергал гэдэг одоо энэ одоо бүтээгдэхүүнийг оруулж энэ бүдгийг таах хүмүүс худалдаж аваад хэрэгжүүлж байна. Дээрэс нь шинэ жилийн нөгөө ширээн дээр гоо тавиарай. Нэгэндээ бэлгэлээр тийм. Пергал тэгээд хаар шоколад, сүйтэй шоколад. Маш олон төрлөө байгаа байхгүй тийм. Тийм. Гэхдээ янз янзын төрөл, янз янзын савлгаат, янз янзын хайлттай юм байна. Хүн бэлгэлэхэд ч бас их амттай дацсан. Шинэ жилийн хүмүүс бэлгэлдэлтэй юм байна. Гайхамшигт тааламжийг мэдрүүлэх самар крамел како. Пергал ташаал ханамжаны шинжлэр хүмүүс ч нэг бас нэг яг юу хөөс мэддэггүй шүү дээ. А мэдээж шинжлэр зөв үү гэдэг би таарсан. Шинжлэр юу гэдэг вэ? Ер нь хамгийн гол нэгэндээ Крисмасэр яд юм. Ер нь хүмүүс юу гэдэг вэ? Шоколад бэлтэл нэг аягүй хөгдөг шүү дээ. Чих шоколад их. Шоколад их хөгдөг шүү дээ. Хөгдөг шүү дээ. Шинжлэр ч шампанц хөгдөг. Амтны л баяр биз. Амттай шүү дээ. Цагаансар ч бууд салаатны баяр биз дээ. Тий, ер нь шинжлэр ихтэй гурав юмсууд ер нь хаасаг орчих. Сая одоо солонгос соёод өгдөг шүү дээ. Солонгосчууд ер нь баг Крисмас болоод байгаа юм шиг. Энд төлөвс битүү. Америк байгаад чи бисаа өнөөдөр харсан чи бисаа өнөөдөр цай хэлжсэн. Billboard-ийн шилдэг 100 дууны 4-р байранд нэг All I Want for Christmas гэдэг дуу маань буцаар 4-р байранд болоход одоо баг сар тутуу байхад ороод ирсэн байна. Чи хэдэн оны дуу вэ? 92-3 он болох байлгүй дээ. Жил болгон Billboard тэр үл дээ. Тэр үл жил болгон 1-р байранд ордог гэв одоо. Жил болгон Billboard-ийн руу болж байна. Анхны хөлбөр л яваад байна. Анхны хөлбөр л яваад байна. Тэгээ When буюу George Michael-ийн одоо тий? When Bill хамт Last Christmas тоо түүхэндээ нөгөө ид үйдээ түүхэндээ нөгөө 40-р байрнаас тийш орж үзээгүйсэн баха. Тэсн чи сүүлийн хэдэн жилүүдэд нэг орсоод одоо яг энэ л оногт ихэд 12-р байранд л явж штэ 13-р байранд. Тэгэл ууршлаа. Тэгэ ууршлаа л штэ. Тэгээд гэхдээ хамгийн дээд нь өнгөрсөн жил түүхэн рекорд буюу 4-р байранд түрүүлж орсон. Нэг бол арайч болоог юм уу? Нэг болоо. Түрүүлж жил хамгийн дээд нь 4-р байранд орсон. А энэ жил бол ер нь бол Last Christmas энэ 2-р байрлах баг. Бас хит өнө. Тэр үед их 80 бас дүрмөр үгүй. Вэмч Джордж Майкл 96 онд нөгөө Careless Whisper гаргаж ирсэн байхгүй. Тэрнээс өмнө л дөө. Тэгэхээр 83-4 оны дуулах байхаа. Тэгэхээр 40 жил. Тэгээ тийм дуунууд маань өнөөдөр яг буцаад яаж ирэхээр нөгөө эзэн байхгүй болсон ч гэсэн тий. За Майкл бол байгаа шүү дээ. Джордж Майкл бол байхгүй гэхдээ. Мөнхийн дуунууд байна. Буцаад дахиад хит болж идэг. Хизээч хитээс гардгүй тийм дуунууд байж шүү дээ. Happy New Year байна уу тэр дунд? Billboard-д. Аа Апагийн уу? Апагийн. Аа тэр орж ирж шүү дээ. Яг дуунууд орж ирж шүү дээ. Эхний зуур өөр нэг аягүй олон шинжлэх ухаанд орж ирдэг шүү дээ. Гэхдээ хамгийн энэ хоёр пест нь хамгийн хоёр энэ хоёр топ нь л доо. Тэгэхээр нөгөө энэ гоё юу вэ гэхээр нөгөө урлагийн бүтээл гэдэг бол өөрөө мөнхийн ингээ тэ
байнг болж байгаа. Тэгээд шинэ жил болоход баг сар тутаа байхад ингээд айл хэдин дэлхийн бүх орнууд ингээд өөр юмсд орчоод шүү дээ. Монголч ус орчоод шүү дээ. Шинэ жил хилцэн юм шүү. За орсон шинэ жил. Байгууллагууд шинэ жил гарах хэмжээнд ирүүл тавиулах уу? Тавь шүү дээ. Одоо бич захиалга аваад ирүүгэл туулна гэж аваад эхэлсэн шүү дээ. Шинэ жил ирүү гэж ярих юм шиг байна. Шинэ жилийн л ирүү шүү дээ. Одоо ашигтай орлоготой ажил энд хийсэн ажлаа ирэх жил давуулан биелүүл дандаа л одоо бич голдуухан хувийн байгууллагуудтай харьцсан юм шүү. Худалдаа арилжаа. Чамхан юу н хараал хилээд өгөх гэж юу хараал хилчихгүй л. Өнөө нэг хэр залуу уц тоглоод байгаатай тэгээдсэн шүү. Би нэг найз охин нь хараалах гэсэн юм аа. Сансан экс юм аа гэдэг. Тэгээд чи тоглоод байгаа юм уу? Бүү гэдэг. Гүү төлмөнгийн мөгөн шүү дээ. Юу яриад байгаа юм бэ чи гэдэг. Юу гэж тэгж маа хараач гэдэг. Гүү бас таныг бас хараах юм болов уу гэдэг. Тэгсэн юм. Тэгээд үлээ. Тэгсэн шүү дээ. Хараах юм болов уу гэдэг. Тийм ари. Тэр нь хараач юу хараач нь зөхойгоо хилчнэ шүү дээ. Өө хотлоон юм зөхөн шүү дээ. Хотлоон зөхөн шүү дээ. Зөхөн аа. Угаасаа л биш ерөөлөө зөхойж байгаа юм шиг бас тэгэл хараавал бас зөхоохол байх л та. Тэгээ тухайн үед нэг юм байна. Би нөгөө үст дээр хилжсэн нөгөө хараач бас гоё шүү. Дэрвийн хараалууд гоё юусэн мэлээ. Одоо тэрийг орчин үеирөө оруулъя гэж хэлээд шүү дээ. Дэрвийнх бол бүр амар байсан юм. Амар байсан юм шүү дээ. Амар байсан юм шүү. Цус нөөж юу байсан бэ? Гурамчин минь яасан арси чинь хуулна. Амар амар байсан байгаа шүү дээ. Мөчий чинь санжиулна. Тэгэл тий. Тийм тийм бүр амар хүнд байсан юм байна. Тэр нөгөө юу нөгөө дайнд дилдэг уулмар далаад сэлүрэ уулмар гэдэг тэр мөр бас заван сонсгож байгаа шүү. Дайнд дилдэггүй дуусна үстэй. Дилдүрэ уулмар гэдэг. Далаад сэлүрэ гэдэг чинь тэгээд тэгэл багхгүй болно гэсэн үг шүү дээ. Одоо бол тэгээд нөгөө дандаа шинчлээд байгаа шүү. Чи 9 давхраас нисч хүмүүр лифт дээр гацчих хүмүүр гэдэг. Аа тэгээд Ярмгаас төгжөр идэв. Тэгээд төгжөж хүмүүр идэв. Тийм үү. Зүгээр жигэл ярм орчих юм ба тий. Нийт зүглийн яалт чи 2 цаг авчирсан хатан дор. Тэр ихтэй ер нь айлахгүй хаа. Ер нь бас хэцүү л. Ер нь тэр ингэх юм бэлээ. 6 цагт гарах хэрэгтэй юм бэлээ. Тий. Ер нь 6 цагт. Манай ахин яалт одоо ярм байх таахгүй. Би ингэ өртөө. Би ингэдэх байхгүй. Тий. 6 яг 15 гэл фитнес руугаа гардаг байхгүй. 6:15 л гарахгүй болохгүй. Хааны фитнес нь? Хотын төвд. Фитнес нь тий хотын төвд. Голц таа. 6:15 гардаг байхгүй. 6:30 гарчих юм бол очор шүү дээ. Аа. Тий. Тий. 6:30-аас хойш хэд хүртэл бай? 9 хүртэл үстэй. 15 минутын дараа л пэрхэл бүгд гардаг юм бах та. Гүү гэ тэт хүчил хизээ гариулд тий үлэмэл хүчил. 9:10 гэж хэллээ. Тэгэхээр 6 цагт гарахгүй бол 6:15 гарахгүй бол 10 цагаас 10 цагаас өөр гарахгүй болж байгаа. 9 цагт гараад ш нэмрэгөө. 9 цаг гайгүй. Гэтэ ер нь 8 цагт гараад ш нэмрэгөө. Оо 8 гарсан юм бол. Би өнөөдөр 10 цагийн хуралдаа очихын тулд 8:10 гарсан байхгүй. 10:15 орлоо ш. 15 минут асарч орж. 2 цаг Ярмгаас 5 минут явж ш. 2 цагаас хотын төв. Төв. Би ч төглөө фитнес рүү бол 13 минут явж байгаа ш. Янц тагс те. Гой түжиж байгаа. 2 цаг болчихлоо. Боломжгүй. Километр тооцсон бол нэг 5 км газар л үстэй. 6. За хариу. За 6-7 км л гэх байна. Юу лээ? Оо. Тий. Оо. Гурлаа шинэ жил болж байгаа юм чинь. Тий. Гой шинэ. Одоо эхэлж. Бид нар янз бүрэхээр шинэ жилийн аль бисрууд ингэ эртэл. Угаасаа нөгөө дэлхийн эрт чинь бүтэн сар гой үүд нөгөө уур амьсгалын сар болд нь шүү дээ. Эхлээ. Энэ наа чи болохоор Blue Nun. Манай орох Blue Nun-ыг бол альдрас мэднэ л дээ. Дэрвис. Энэ Германы угаасаа маш гоё юм. Герман уу те? Тий. Манайх бол одоо ихтэй нөгөө Nun гэдэг энэ чинь нөгөө Gilma гэсэн утгатай. Тэгээд нөгөө Gilma гэсэн утгатай. Тэгээд Nun чинь нөгөө Gilma гэдэг нөгөө утгатай. Германчууд нөгөө цагаан дарсыг анх Gilma нар хийсэн гэж үздэг юм гинэ. Цагаан дарсыг. Тэгээд энэ болохоор нөгөө 24 карат-ийн нөгөө алтны нөгөө хүнсний нөгөө харин тийм байна. Алт туужгнаад. Тэгээд тэр нь ялтастай гэдэг нь 24 карат. Тэгээд 24 карат-ийн хүнсний алт чинь хүний биед хорийг гадах шлт болтой юм гинэ. Тэгээд чи бас нэг аюу гай өөрөө алттай байна гэдэг чи өөрөө бас нөгөө юуны үед бас нөгөө одоо ерөөчүүний хувьд бол гэж үзэж байгаа юм. Бэлэг дэмбрэл. Бэлэг дэмбрэл гоё алт шүү дээ. Байж дэвжиж одоо элбэг байх гал. Энэ уугдлаар дарсны сортыг нь бол германчууд бол хамгийн сайн сорт гэж үздэг гэж шүү. Одоо ингэдэл бол баян өнөөдөр сош ингэдэл өдөр болгоо шинжил. Өдөр болгоо дугаар болгон дээр юу задлана? Дандаа зарс юу шампанс гэдэл авчих нь шүү. Тэгээ дандаа шампанс чи гоё шүү дээ. Тий. Зэ за спаркинг одоо ч юуруулч юуруулаа хэл. За одоо тийх үлдэж байгаа хүмүүстээ амар хүний өмнө орж юуруул хэл гэж байна. Босцох болох үү? Босхгүй болчихгүй. Манайх ч юусэн босхол юм бол буруудчихдээ. Аа тийм. Аа яах тийм байна за. За. Өлзий үений хишигтээ өөдлөн дэвчих саяатай өвлийн жаврыг хайрлуулсан өнөөдрийн сайхан өдөр өргөн олон таа бүхэн үзэгчтэй баяртай жаргалтай өрөөлтэй баяжид дэвчгийн билэг дэмрэлтэй баажи ялалт гэдэг
энэ сайхан нэвтрүүлэг чи их л олон үзэлттэй юу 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 YouTube руу арахаар 7-7 хоногор 100-100-аар өсч байдаг дор бүрнээ бүгд үзэж байдаг замын төвдрэлтэж үзэж байдаг зах язгаар хөдөө нутагт амьдарч байгаа хүн үзэж байдаг яахын аргагүй ялалт бааж хоёрын нэвтрүүлэг чин янзтай сайхан нэвтрүүлэг болдог гэж олон дүмний амнаас сонсож одоо харин би өөрөө орж ирээ сууж байна аа зэ ирсэн зочид гээчтэй эрүүлэнгийн жаргалтай инээд баслыг бэлгэлж байдаг элэг хотоодоо эмчилж байдаг амьдралын ухад төнкөж алдаа оноо факт хоёнгийн яриулж байдаг алтан дурсамжаар нь аялуулж байдаг азтай одтой хиймэртэй алдар цуугаа мандуулсан энэ цаг үед эхийг хийж үтээж юм эрхмүүдийг урж оролцуулдаг гэдгээрээ онцлог нэвтрүүлэг байд юм зэ зэ хорвогийн баяж жаргалтай хоног хугацаа тулсан 24 он гарах гэж байгаатай уралдуулан хоёулгуулаа бүгдээрээ хотоод гэцгийг эмчилж байдаг гээчэн зочдтой гаргаж өгдөг гэлэн манарыг анх санаачилсан цайлган цагаан сэтгэлтэй цагаан хормогчтой болохоор цагаан дарсыг чинь анх хийсэн байлгүй нан гэдэг нэртэй юм бэ наанаас нь цаанаас нь харгал бүгдээрээ мэдх юм байна бүлүү нан гэдэг алттай алтан сайхан шармалтай ажраглын билэг дэмрэлтэй амжилт бүтээлийн гэрэл цацарсан шин онд ихийг хийж бүтээх ийт амжилтыг оргилуулсан оргилуун дарсан задлаа ирсэн зочид минь эрүүлэнгийн жаргалтай инээм байсах учиралтай исра гэдэг эстранаас энэ дугаарыг хүргэж байгаа юм байна найман гөлтэй найгал сайхан ширээндээгүр идэв удаа цаг хүнцэг элбэг дэлбэг вэлэн зэхэд тавьсан байна монголчуу хүн ирлээ гэж монгол цаг хуушуураас ахгуулаад хуушны янзаар хуцуга гэдэг нэрээр нь нэрлэх юм бол цогтой эдэж бүгдээрээ инээлдэгвэл цуун гэдэг нэртэйг үнхээрийн амттай өгөөд төгөөгийн гачаалгүй үхрийн өвчөний зууш нь байна гэд цэгцтэй сайхан яраарэ цэнгэ гамнараа гэж элэг хотоодон эмчлэрэ гэж эндээс бас ивент тэтгэж байгуулагч нь 10 удаагийнхаа амжилт бүтээлийн дээжтэй аз жаргал багширч байдаг гэж цэнгий чинь үртэл Цинкэр өнгөөр нь ногоон таглаатай та битэндээ авчирсан бай. За ингээд яриад байх юм бол Литв улсад 50-р онд үлдвэлсэн идэв удаа цаг хүнцэг дээрээ тавьдаг ирээдүйн ачаргалыг зөвлөсөн Напороос ахгуулаад наан цанаас нь харуул Алмонд брэндийн сайхан үзмтэй үрлээс ахгуулаад айхтар олон улам ивент тэтгэж байна. Араас нь алдарт арлын Японд үлдвэлсэн Асахи гэдэг том группийн ам цангуул аваадуудаг араас нь удаг хүн тоолныхан араас хүмүүсийн хотоод гэцгийг шингээдэг колоноос ахгуулаад урдаас оруулж ирсэн учиргүй амттай л хүүхэд багчуудад хүснээрээ нуудаг пуко гэдэг ундаа гэлүүтэй тийм ээ домог төгөл төр ундаа байна долоон төрлийн өнгөтэй гэнлээ ягаан янгийн ягаан өнгөтэй яасан сонин содон За ингээд залгуулад юу аа утас байгаа гэсэн чинь живэн тэтгэж байгаа их л олон хүмүүс сонирхоод багш өгөө нёгийг авбал нёгийг дагуулад өгдөг нэжгэнсэн сайхан баяраан тэмдэглэхээр Samsung Galaxy утас байх юм байна хилдэг ярддаг хийдэг бүтээдэг гээд шар аригнаас ахгуулаад UB хэрэгөө ер нь юм юм байгаа юм байна эрүүл мэндийн ус экогоос ахгуулаад балг балгаруудаг балкон гэдэг сүүч байж байх шиг олон сайхан ивент тэтгэгчтэй одуудын голтуухан оруулдсан байна намайг харин тоож оруулсан та бүхэндээ баярлаа ажил үйлснээ өдрөг бүтэмжтэй байгаараа ажил жоохон сутаад байсан чи ялалт гэдэг энэ залуу чин яахын аргагүй Jordan-д л хайртай юм байна гэж би ойлгоод өн өмсөн зүүсэн пүүз футболкийн хар нэ ер нь сникер толгойтнаас ахгуула сагсан бөмбөгт одоо энерги ирч үч энэ амьдралаа зориулсан үн гэж миний чихэнд нэг нь шивсэн байгаа ингээд энэ хүнтэй бол яриад байхын арга байхгүй дээ гэд манайхан зарим нэг нь мэдэн Майкл Джейсон гэдэг ахад маш их хайртай дуртай тэр хүнээр л амьдралаа стил имижээ бүрдүүлж үлгэрлэл дуурайч өнөөдрийн 25 жилийн түүхийг үтээсэн хипхопд цахиур агалсан гадаа амсгараа сас халтраа бас толгой хаг мөсн шуург час хийсэн хүйтэн нос гэдэг нэвтрүүлгийг хийт гэдэг гайхалтай давааны махсны нэвтрүүлгээр хэн хөнгөө анх үзсэн цагаас Lumino гэдэг хамтлагийнхаа олон түмэндээ од болон гялалзаж явсан энэ сайхан архимууд нь эвлэлд нь нэгдэж байгаад инээд байсал бэлгэсэн нэвтрүүлгийг хийгээд 100 гаруй дугаарыг чинь зургт тууцсандаа та бүхэн мөнгөлөн үлдээгээд байгаа юм бизээ ирж байгаа энэ ондоо эрүүлэг саруул сайхан эрдэм номын оройд нь гарч эрхэлсэн ажил нь ашиг орлоготой байж элбэг дэлбэг баян Эх хөөж мөнх жаргаараа ертөнцийн хаанаранд ивэгдэж ёсөн үеэрэ жаргаж яваарэ. Зэ. Сайн чарист нэг уудаг юм бол аль хэдийн 2-3 татчих юм байна даа. Боги боги. Юрол отор шиг. Юрол отор шиг. За. Аа, за энэ юу юм байна те? Энд чинь ингэж маш хурдан боловсруулж ингэж хараал яваа штт. Хараал гэдэг аахгүй. Үгүй ингэж явах юм. Тарих бол гахамтлалттай хурд ажилт юм байна. Танх хөрүүлч гэдэг штт. Тэ. Танхаа надаа гэдэгэд ерөөлөндөө сая танхаа ер нь танхаа гэхэрийг танхаагийнхаа үгнээс өөр жоохон тийм юу болгоно үстэй тий.
Танкаараа. Жохон танкаараа очиход яд юм бэ? Тэгэхэр усаарай бас хэцүү болдго юм аа. Тийч ерөөл хилүүлж танкаараа. Орчин цахийнхаа юм дээр зур зохицуулаад болоо. Тэг зохицуулж л юм. Яг зүгээр л яг нэрэл танкаа гэж болохоос нэг тийм танкаа үг хэллийг хэлээ. Танкаараад яваад байгаа юм болоо. Баггүй шүү дээ. Чи тэг хуйгаа муйгаа шиг хүмүүс бол арай өөр юм хэлнэ шүү дээ. Яг нь ер нь бол жоохон ийм янз янз ийм камер маамиргүй одоо нэг байдаг да. Шоудаал. Тэгэхэд бол шал өөр л дөө. Тэгэхэд шал өөр л дөө. Тэ өөр болно. Тэгэл. Тэр нь бол ерөөл биш хараад болох байхгүй. Тэр бүр хөгжөөх юм болох байхгүй. Цаашаа хөгжөөх юм болох байхгүй. Оо юм а тийм. Манай нөгөө юу нэс одоо цөмөрөө десерт хийднэ. Десерт бол нөгөө хотын хамгийн гоё тарт. Tart by Harry. Энэ амсар яг. Амсан дуртай юу? Ер нь дуртай. Ер нь бол гурилан бүтээгдэхүүнд ер нь дуртай. Биш ер нь нөгөө түрүү хэлсэн ш нөгөө ихнэ жоохон бацах гад танаа гээд. Бацах гад өчнө яаж харгалж яах юм ер нь. Нэ дэрэг гоё хуваалцаач. Гэхдээ тэгэл яг үгээр нь л байна шүү дээ. Дагаал ингээл одоо тэгээл тэгээ өөр арга байхгүй шүү дээ. Одоо ямар өөр арга байхгүй. Аль хэдийн юм дээр орцсон. Чамгуул бас энэ олон жил бас оруулсан даа, тийм ээ. Ер нь оруулж байгаа даа. За тэгээл их юм тийм ээ. Яалчгүй юм яваад. Ер нь гэдэг. Яалчгүй яваад атман юм дээр нэмгдэл болчих юм тийм ээ. Атман нэмгдэл байдаг шүү. Тийм шүү. Ер нь бол нэмгдэл болт юм билээ тийм ээ. Тэр хүн 3 жилийн өмнө айгүй амглан байсан шүү дээ таахгүй. Гүүг би юу амглан шүү дээ одоо ч амглан шүү. Одоо эцсийн дүр. Би ч амглан гэсэн. Гүүг амглан амглан. Би ерөөсө үргэлж тэр индипендент алдар бол тэр хийж өөрчлөлтөхгүй. Индипендент дээр ерөөсө яриаг байна. Яг хоёр нь гэдэг нэг эцсийнхээ бүр үрдүнд. Эцсийн үрдүнд тэгэл яалтвал бүр эцсийн үрдүнд одоо тэгээ. Айл шүү дахин хоол гарч ирчихсэн. Бүр эцсийн үрдүнд одоо та маргалдаад ч гэдэг ямарч ирэхгүй байна. Нэмэргүй л дээ тий. Эцсийн үрд яаж маргалдаа эцсийн үрдүнд хүн ер нь имлэгээс гарахгүй бол тийм. Тухайд л жоохон үрийсэн дэж жоох. Гэтэл хай гой гүрих гоё штэ гоё. Хай гой гүрих. Манай ялд малч өө. Хариучлаа. Одоо би өөрөө мичээх хүм бүр жоохон томрох гоё штэ. Тэр удахгүй л дээ ялтай. Ялтай гол ерөөсө манайд л жоохон уудна. Ялтай гол ерөөдөө 3 минут. Ялтай томрол ерөөдөө гэтэл 3 минут болно ерөөсө тий. Тий ер нь тэрэн дээр ээ. Ялтай 3 минут томрно. Хойгоо нэг арай өөр томрно. Хойгоогийн арай өөрт. Тий. За зөвхөн манай нэвтрүүлгийг зорж хүрэлцэн ирсэн баярлалаа гэд монс цэнэг өөр юм бүтээгдэхүүний дэжээсээ Дархлаагаа сайн дэмжээрэй гэж монсыг гаргад юм байна тийм монс хүнсних хүнс Сэник дархлааг дэмжинэ. Энэ болохоор гоё л өстө гоё л. Энэ нөгөө Everyday International компанийхан маань одоо энэ нөгөө шинэ жилийнхээ баярын ширээг Blue Nana-аар чимээрэй гэж бүтээгдэхүүнээ дэжсэн танаа гэр бүл дөгж гин аа шинэ жилийн баяр юм бэлгээ. Наа ч юм уу шинэ жил болоод хэвчээ 12 сарын 2-ны дугаар шүү дээ. Тэг гоё шүү. 12 сарын 12-аас гарч байгаа юм чи тэгээ шүү шинэ жил болоод. Тэгээд энэ чинь нөгөө айл гэдэг нүг архич юм байдаг гэдэг нэг баажигийн нэг гоё үгүүд шүү дээ. Айл заавал нэг архич юм. Заавал нэг архич юм байдаг байхгүй юу? Танаа гэр архич юм бэ? Одоо нэг архиныхоо уудаг шүү дээ. Тэгэхгүй айд нэг нь уудаг л гэж зүрх. Тийм архичин гэдэг нь юу вэ? Муухай үгэр биш. Нэг нь нөгөөгөөс илүү уудаг л гэж байгаа шүү. Наа чинь амар тэнэгээр ойлгох болохоос шүү. Архичин гэдэг чинь зүгээр маазад хилж байгаа болохоос тэгж хилсэн үгүй шүү. Би бол нэг уудаг шүү. Манай эхнэр бол минь авах гэдэг үү. Аа тийм. Тэгэхээр би нөгөө тэр өндөө өгөрөө л гэж байгаа. Тэрнээс архичин дөгөр гэж байгаа юм биш. Тийм. За энэ болохоор нөгөө сая хаанх инглээ? Пригал. Литв. Литвин. Пригал. Пригал. Шоколадны цуглуулгыг Танаа гэрт таах бэлгтэй бол. Өнөөдөр бол ихэнх хүндэн зориулж байна. Өнөөдөр бол чи бол ихнэртэй бол томрч байна. Аа тийх юм байна. Жохон урд гол нэг бэлэг гаргаж байна. Битэн бүдгэн өөрөө өгөрөө зөө. Баг багаар. Баг багаар. Ингээд өдрөө ингээд жохон гол. Ой. Аа яасан гэрэг гол маяг гаргаж байгаа. Тийхээр. Тэгээд жоо хоол ичт юм уу даа гэнгүүт нь хоол ичтээ мөгөөд нэний халаачихгүй таа гэж хэлсэн тий. Хоол дээ. Би эсвэл би хоол ин чи амарч игээд. Энэ ингээд дотроо мантуу төсөөр ингээд бэлэн байгаа байхгүй. Аа, ерөөсөө бэлэн. Энэ дотроо байгаа. Энийг доош тавиад ийг халаагүй шүү манай бэлэг. Манай бэлэг. Манай ч ерөөсөө хамгийн их бэлэг өгдөг нь түлдэг шүү. Аа. Тийм. За за. Яг энэ камер байж байгаа та өгчүн тэгээ дууслаа авчин. Яа. Тийм муу хаа тий. Аа? Энэ яасан юм? Доош тавиад. За за. Тэгээд хоёр. Оо, за энэ энэ нөгөө яа чи нөгөө манай юби нөгөө нисүүдийн хэлж юби ярьж штэ. Энэ 10 үнцэхгүй юу? 10 үнцэх нь шинэ гаргаж авчих. Час, час, час. Час л гэж байгаа юм. Час гэж байгаа юм тий. Час гисэн амт. Час гисэн амт гэж байгаа юм тий. Час гихчийн улаан сайхан гэдэг дууэдэг гэж үл. Тэгээ энэ чамд энэ нөгөө 10 үнцэх нь. Тэр бүтэлгүйгээр дэжсэн. Тэгээ энэ нөгөө хүндэг өрөө гэдэг штэ. Чамаас илүү уудагтна л гэдэг. Тэр чинь хилдэг зүгээр айл гэрдний агч юм байдаг гэж байгаа юм. Айл гэрдний агч. Заавал байдаг а гэж байгаа юм байна л да. Нэг нь заар унц. Чамд та чам. Нэг нь илүү
жоохон амсдахал гэдгийг хэлсэн санаа юм байна тийм байна. Амсдаг санааг хэл санааг гоё гоё маацруулж гоё болгож байгаа. Шууд архичих гэж ойлгож байгаа та маацруулах юм даа ямар ч ойлгохгүй байна гэж ойлгож байна гэсэн үг. За тэгээд маацра талдаа тэгээ нөгөө өнөөдөр би хэлсэн ч нөгөө билэг бол дуусахгүй аа гэдэг. Нөгөө пуко гэдэг нь ундаа гэж нөгөө 7 янзын юм уу та гэдэг. Энд ч одоо бүх газрууд загадчихж байгаа. Хятад нөгөө хамгийн сагж байгаа. Сүлжээ дэлгүүрээр загадчих эхэлж байгаа. Одоо энэ ч нөгөө билэг дотор жимстэй. Дотор жимстэй аягүй гоё юм да. Жимстэй байх. Энэ пуко гэдэг таныхан одоо аваарай. Үнхий гоё юм шүү. За энэ хоёр энэ хоёр хүүхдүүд. Хүүхдүүдтэй. Манай хоёр хүүхдүүд. Чинь жаргаж чи ч утлаа чи бол хүүхдүүдтэй өх нэ. Тэгээ оо тэгээ энэ ёо энэ билэг өнөөдөр билэг дуусчихна. Оо за яг бусаад авчих юм да. За амт тэр тав гэр бүл гэж аахгүй тий. Орой кино үзчихээ. Хоолоо үзчихээ. Хоолоо чи юу ихтэй гоё орой ингээд гоё уугаад кино үзээл юм мэдээлэл тийм байх уу юу? Тийм зав харин байхгүй юм сарын. Чи хааш юм бэ? Өнөөдөр ядаж байгаа үстэй. Өнөөдөр ч одоо юу хөдөө юм? Юу ямарч тий. Гоо нэг ажил байгаа. Тэр хэр очлоо яана. Одоо хэр очлоо тий. Тэр юм хаяач хай нэг ганцаар хай нэг ганцаар хатурыг бас анжил да гэж юу? Тий бас юм мөнгө төрөх одоо заавал. Тэр бол мөнгөгүй юм огн нь одоо яана тэр одоо. Мөнгөм. Гэр бүлд цаг гаргах ч болохгүй. За тэгээ мэдээж яг манай спонсор PC Modas ой дотор нь уцсан алга. Яа үүч юм бэ? Би Modas салчихсан. Сайн сайн уцсан алга. Яхан үгүй гэж бодож байсан. Уцсан яахгүй байх. Надад энэ хоосо хайцгүй байхгүй. Миний дээр хоосо хайцгүй юм шиг байна. Sorry. Энд чинь үзүүлэг үзүүлэн гих тээ. Энэ болохоор миний дээр ингээд өгчих залчих байна. Ямар тийм зүйл ямар бонус нэг л очих хэрэгтэй шүү дээ. Та одоо манайх энэ нөгөө PC мод яа би чи ингэж хүн амтэн гэж гоо сайхан явуулдаг шүү дээ. Тэгээд сүхө цаашдах нь уран бүтээл өндөр амжилт үзээ яад бол чи чи нөгөө хөдөлтөг одоо нэрс нь ерөөлж гэдэг юм чин юм амнаас дандаа ерөөлтэй сайн сайхныг урсгаж идэг тэр гүр чин буцаад хүмүүс цэнэглэгдэж идэг учраас те битэрийн гэсэн өнөөдөр ингээд нэвтрүүлэг тэрэд ерөөл хайрлалтанд баярлаа тэр ерөөл бат өшгөө гэдэг сайхавгаар өнөөдөр нэвтрүүлэг өндөрлөл цааш цаашдынх нь уран бүтээлд өндөр амжилт хүсье гэдэг шоу олон клип нууны их жил тоглолт цомог хөтөлбөр хийж байгаа дэмжлэг гоё өөрөх манаа суугаар бас юм юу тэр би таны тоглолт чамаа хараа байгаад ямар ч хамаагүй юм уу хүмүүс хамаагүй таймер гарч ирэх үгүй Үучсэн бүгд нэг энд хамтаа найзуудтай юу байна надаа тийм энд байгаа найзуудтай найзууд байгаа тийм сараалах шиг байна барьсан байгаа юм дуусгараа хамтаасан бүхэлдээ баярлалаа дараа 7 өдрийн дугаараар уулзлаа баяртай тахаа ерөөч ерөөлч байлаа тэгээ бидний бас доор бас тань дагаар ерөөс дагахгүй гадагш тань инстаграм хайгуудаа дагчихдаг хөө гоёж байна баярлалаа